Дөрөвдүгээр бүлэг. Жамуухва тайчуудтай тэмцсэн нь. Архай хасар Чаурхан хоёрыг Жамуухад илч болгож очуулвал Жамуух өгөөлрөн. Алтан хучир хоёрт очиж хэл. Алтан хучир та нар Тэмүүжин анд бид хоёрын завсарт сүвийг сүлбэж хавиргыг хатгаж юунд салгав? Тэмүүжин бид хоёрыг хамт байхад түүнийг хан эс болгосон байтал одоо ямар санаагаар түүнийг хан болгов? Алтан хучир та хоёр хэлсэн үгэндээ хүрч Тэмүүжин андын сэтгэлийг амруулж андад сайн нөхөр болж яв гэж хэлүүлжээ. Түүний хойно Жалан уулын өвөр Өлгий булаг гэдэг газар нутаглан суугаа Жамуухын дүү Тайчир Сайр хээр гэдэг газар байгаа манай Жүч Дармаалагийн адууг дээрэмдэхээр явж Жүч Дармаалагийн адууг Тайчир дээрэмдэн одов. Үүнд Жүч Дармаалаа адуугаа дээрэмдэгдээд нүхтэн зүрх шантарч явахгүй болмогц Жүч Дармаалаа өөрөө ганцаар нэхэж шүн адууны захад хүрээд мориныхоо дил дээр элгээрэн хэвтэж очиод Тайчрын нурууг хуг харван алж адуугаа буцааж аваад иржээ. Дүүгээ Тайчрыг алагдав гэж Жамуух Жадарны 13 отхыг нэгтгэн тэргүүлж 3 түмэн цэргийг авч алгууд Тургаагууд уулыг давж Чингис хаанд халтахаар айсав гэж Ихрэс овгийн Мүлхээ тотог Боролдоо хоёр Чингис хааныг хүрлэхэд байхад хэлж ирэв. Энэ мэдээг аваад Чингис хаан 13 хүрээнээсээ 3 түмэн цэргийг авч Жамуухыг угтаж мордоод Далан болжууд гэдэг газар байлдав. Чингис хаан Жамуухад шахагдаж онон мөрний Зээрэн гэдэг хавцалд шургаж оров. Үүнд Жамуух өгүүлрэн. Онны Зээрэн хавцалд тэднийг бид шургуулав гэж буцахдаа Чинас овгийн залуусыг 70 тогоонд буцалгаж Нээвдэ цагаан гуагийн толгойг огтолж морины сүлд чирч оджээ. Жамуухыг харьсны хойно тэндээс Урууд аймгийн Зүрчтэй Мангууд аймгийн Хуйлдар нар Харьяат аймгаа дагуулж Жамуухаас салаад Чингис хааныг түшиж ирэв. Хонхтны Минлэг эцэг Жамуухыг дагаж байсан бөгөөд одоо 7 хөвүүнээ дагуулан Жамуухаас хагасаж Чингис хаанд нийлэн ирэв. Жамуухаас өдий уулс иргэн салж Чингис өөртөө ирэв гэж баясч Чингис хаан өөлөн үүжин хасар зүрхний сачаа бих тайчуунаар онны шугууд нийлж хуримлав. Чингис хаан өөлөн үүжин хасар сачаа бих нарт тэргүүлэн нижээд хундаг барив. Дараа нь Сачаа бихийн бага эхнэр Эбэхэд тэргүүлэн хундагалахад Хорижин хатан Хуучин хатан хоёр уурлаж бидэнд тэргүүлэн барихгүй яагаад Эбэхэд эхлэн хундагалав гэж тогооч шихүүрийг занчив. Тогооц шихүүр занчигдаад Исүхэ Баатар нэгүүн тайж хоёр үгүй тул ингэж занчигдав гэж их дуугаар уйлжээ. Тэр хурмыг манай талаас бэлгүүтээ засаад Чингис хааны морийг барьж байв. Зүрхнээс бүрий бүх тэр хурмыг засаж байв. Гэтэл хатхан овгийн нэгэн хүн бидний морины уянаас цулбар хулгайлж аваад баригдав. Бүрий бүх тэр хүнийг өмөрч бэлгүүтээтэй хэрэлдэв. Бэлгүүтээ үргэлж барилдах тул баруун ханцуугаа мулталж гараа нүцгэн гаргаж явах бүлгээ. Бэлгүүтээ нүцгэн мөрийг бүрий бүх ил дээр хаг завчив. Бэлгүүтээ ингэж завчигдсан боловч огт ажиггүй цусаа цувруулж явахыг сүүдэр цугаад хоримлож байсан Чингис хаан үзэж гарч ирээд өгүүлрэн. Хинт ингэж завчигдав гэхэд бэлгүүтээ өгүүлрэн. Өглөө ийм болсон билээ. Миний төлөө ах トゥ нар муудалцах болов зэ. Би алцахгүй. Миний бие ялаар байна. Ах トゥ нар сая ижилдэн наримдаж байгаа тул миний төлөө ах битгий муудалц хоромхон байзна гэв. Чингис хаан бэлгүүтэн ятгсан үгийг үл хайхарч хоёр талаас модны гишүүдийг хуг татаж айргийн бүлүүрийг сугчиж аваад зодолдож зүрхэн нарыг ялж хорийчин хатан хуурчин хатан хоёрыг булааж ав. Хасар харвах тутам нэг хүнийг унгаж байв. Бэлгүүтээ хөхүүртэй айргаар цохилцож яв. Тайчууд нар бэлгүүтэйг барьж аваад хасаг тэрэгнээс хүлж тавив. Унтсан хойно бэлгүүтээ хасгийг үүрсээр хурч ирэв. Зүрхэн нар найрамдан зохилдъё гэснийг бид зөвшөөрч хорийчин хатан хуурчин хатан хоёрыг буцааж өгөв. Тэр цагт Хятадын Алтан хаан татарын мигүүжин сүлтийг ийдээ үл орох тул Вангин чансанд цэрэг өгч тэдэнтэй даруй байлд гэж явуулжээ. Вангин чансан мигүүжин сүлд тэргүүтэн татаартай байлдаж уулз гэдэг газар өөд адуу малын хамт түрэн хөөж айсв гих мэдээг ав. Тэр мэдээг аваад Чингис хаан өгүүлрэн. Хэдийнээс татаар бол бидний эцэг өвгдийг алсан өстөн иргэн билээ. Одоо энэ алалдаанд хавсралцъя гэд Тойрол хаанд илч зарж Алтан хааны ванган чансан мигүүжин сүлд тэргүүтэн татарыг уулзаад төрж айсвэ гин. Эцэг өвгдийг хорлсон өшөө татаартай байлдий. Тойрол хаан эцэг даруй эртгүй гэж явуулав. Энэ хэлийг аваад Тойрол хаан өгүүлрэн. Чингис минь зөв үг хэлж ирүүлжээ. Бид хавсран байлдий гэд 3 дугаар өдөр цэргээ цуглуулж мордоод Тойрол даруй Чингисийг өгтөн хурч ирэв. Чингис хаан, Тойрол хаан хоёр Сачаа бих тэргүүтээ зүрхэн нарт хэлүүлсэн нь. Энэ байлдаанд хавсарч эртний эцэг өвгдийн минь хорлсон татаартай байлдахаар хамт мордъё гэж элч явуулаад 6 өдөр хүлээвч тэд ирсэнгүй. Хүлээж ядаад Чингис хаан, Тойрол хаан хоёр цэргээ авч Ванган чансантай хавсархаар уул зөөд явж очивол уулзын Хусуутуу шитүүн, Нараатуу шитүүн гэдэг газар татарын мэгүүжин сүлд тэргүүт нь татаар нар хороо бэхлэлтийг барьжээ. Чингис хаан, Тойрол хаан хоёр тэрхүү мэгүүжин сүлд нарыг бэхлэлтээс нь барьж, мэгүүжин сүлтийг тэнд нь алаад мөнгөн үлгий ба тан эрдэнийн чимэгт хүнжлийн Чингис хаан олзлон авав. Мэгүүжин сүлтийг алав гэж Чингис хаан, Тойрол хаан хоёр мэдэгдвэл Ванган чансан сонсоод маш баясч Чаут хурий гэдэг цол шагнав. Хэрээдийн тойролд ван цол шагнав. Ванган чансан ван цол өгсөн түүнээс хойш тойрлыг ван гэж нэрийдэх болов. Ванган чансан өгүүлрэн. Мэгүүжин сүлтийг хавсран алж та нар Алтан хаанд их тус хийв. Энэ тусыг чин Алтан хаанд хэлье би. Чингис хаанд үүнээс илүү цол шагнахыг Алтан хаан мэдтгүй гэв. Ванган чансан тийхүүн баясч буцав. Чингис хаан, Ван хаан хоёр татарыг хувааж аваад гэртээ харж буув. Татарын хорогдож байсан Нарату Шитэв нутаг дээр нэгэн өчүүхэн хүүхэд орхигдсныг бидний цэргүүд олжээ. Үзвэл дөртөө алтан эмэг зүүсэн ба булгаар дотролсон даж торгон хантаа зүмссэн ажээ. Тэр хүүхдийг Чингис хаан авчирч өөлөн ихэд бэлэг гэж өгөв. Өөлөн их өгөөлрөн. Сайн хүний хөвүүн биз, язгуур сайд хүний ураг биз. 5 хөвүүний дараах 6 дугаар хөвүүн болгоё гэд Шихийн хутаг гэдэг нэр өгч асрав. Чингис хааны ар гэр харилт нуурт байсан билээ. Зүрхэн нар Чингисийн ар гэрт хоцорсон хүмүүсийг довтолж 50 хүний хувцсыг тоноод 10 хүнийг алжээ. Зүрхэн нар ингэж цүүтгэвч бидний ар гэрт хоцрогсод Чингис хаанд мэдэгдвэл Чингис хаан маш их хилэгнэж өгүүлрэн. Зүрхэн нар биднийг яагаад ингэж байгаа билээ? Онны шугууд хоримлож явхад тогооч шихүүрийг тэд занчив. Билгүүтээ мөрийг цавчив. Найрамдын ихэд бид хорийчийн хатан хуурчин хатан хоёрыг буцааж өгсөн билээ. Түүний хойно эцэг өвгдийн минь хорлсон эртний өшөөт татарыг хавсран байлдыгээд зүрхэн нарыг 6 өдөр хүлээсэн боловч тэд ирсэнгүй. Одоо бас дайсны хажуугаар дайсан болов гэд Чингис хаан зүрхэнтэй байлдахаар морилов. Зүрхэн нарыг хэрлэний хөдөө арлын долоон болдог гэдэг газар явахад дайран орвол Сачаа бих тайчуу хоёр цөөн хүмүүсийг авч дутав. Хойноос нь нэхэж Тэлэтүү ам гэдэг газар гүйцэж Сачаа бих тайчуу хоёрыг барив. Бариад Чингис хаан Сачаа тайчуу хоёрт өгүүлрэн. Урд бид юу гэж хэлэлцсэн бэлээ гэвэл Сачаа тайчуу хоёр өгүүлрэн. Бид хэлсэн үгэндээ хүрээг бол үгэнд минь хүрэг гэвэл тэдний урд хэлсэн үгийг сануулж хэлсэн үгэнд нь хүргэж тэднийг бүтээж алав. Сачаа тайчуу хоёрыг дуусгаад зүрхний иргэнийг хөдөлгөж ирэхэд тэдний дотор Жаларын Тэлэгэтүү баяны хөвөн Гүн гуай Чулуун хайж зэвгэ гурав байв. Гүн гуай Мухалай Бухаа хоёр хөвөнөө Чингист уулзуулан өгч өгүүлрэн. Босхыг чинь боол болтугай. Босгоноос чинь бултаж зайлвал борвын ногтол. Үүдний чинь өмч болтугай. Үүднээс чинь дутааж зайлвал элгийн нэмтэл гэв. Чулуун хайж түнгээ хашийн хоёр хөвөнөө уулзуулан өгч өгүүлрэн. Алтан босгоноос чинь ангид одох бол амийн тасалж ал. Өргөн үүдий чинь өргөж өгч байг. Өргөн үүднээс чинь өөр зүгт явбал өрийн нэмтэлж ал гэв. Зэвгээ хасарт өгөв. Зэвгээ зүрхний нутгаас борхуул нэрт хөвүүнийг олж авснаа өөлөн ихэд уулзаж өгөв. Өөлөн их мэрэгдийн нутгаас олж авсан хүчүү нэрт хөвүүн ба тайчуудын бисүүдийн нутгаас олж авсан хөхөөчүү, татарын нутгаас олж авсан шихий хутаг, зүрхний нутгаас олж авсан борхуул энэ дөрвөн хөвүүнийг гэр дотроо асарч байв. Өөлөн их хөвүүдтэй өгүүлрэн эднийг өдөр үзэхнүүд шүн сонсох чих болгоё гэв. Зүрхэн овгийн уг гарал нь Хабуул хааны 7 хөвүүний ах нь охин бархаг бүлгээ. Түүний хөвөн Сорхаату Зүрхий, Зүрхний эцэг Хабуул хааны хөвүүдийн ахмад тул Харьяат иргэдийн дотроос эрхийдээ эрчимтэй, элгэндээ шүүстэй, уушгиндаа ууртай, уруулдаа хилэнтэй, хүчит бүх ба эрдэм тэрсийг ялгаж хөвөндөө өгөв. Ийхүү уур омогтой чанга зүрхтэй хүмүүс нийлсэн тул Зүрхэн гэж нэрлэжээ. Эрийн нэр төрсөн Чингис хаан ийм омогт Зүрхэн нарыг доройтуулан дарж олон ардын өөрийн иргэн болгов. Чингис хаан нэгэн өдөр бүрий бүх бэлгүүтэй хоёрыг барилдуулъя гэв. Бүрий бүх зүрхэнд байсан билээ. Бүрий бүх урд бэлгүүтэйг өрөөсөн гараар барьж, өрөөсөн хөлөөр ташиж унгаад хөдөлгөлгүй дарж чадах бүлгээ. Бүрий бүх улсын нэртэй бүх байсан юм. Энэ удаа бүрий бүх бэлгүүтэй хоёрыг барилдуулахад бүрий бүх үл ялагдах хүн байтал унаж өгөв. Бэлгүүтэй бүрий бүхийг арай гэж мөрлөн дарж сайр бүстээр гараад Чингис хааныг нүдээр хялам хийж харвал Чингис хаан хөмхийг нь зов. Бэлгүүтэй ухаан олж бүрий бүхийг агдлан барьж цээж бөгснөөс угзран татаж нурууг нь хуглав. Бүрий бүх нуруугаа хуглуулад өгүүлрэн. Бэлгүүтэд би үл ялагдах билээ. Хаанаас айж аргадаж зориуд унаад амиа алдав би гэд өхөв. Түүний нурууг бэлгүүтэй хугалж чирч аваачаад хаяв. Хабуул хааны 7 хүүний ахмад нь Охин Бархаг, 2 дугаар нь Бартан Баатар бүлгээ. Түүний хөвөн Исүүхэ Баатар, 3 дугаар нь Хутууг Монхор, түүний хөвөн Бүрий бүх. Бүрий бүх барилдахдаа Бартан Баатрын хөвүүдээс илүү бөгөөд Бархагийн зоригт хөвүүдтэй нөхөрлөж явдаг бүлгээ. Улсын бүх бүрий ийхүү бэлгүүтэд нуруугаа хуглуулж өхөв. Түүний хойно дахиад жилийн 1201 онд Хатхин салжууд хамтаар Багуу Чурхи тэргүүтэй Хатхин нар, Чирхитэй Баатар тэргүүтэй салжууд нар, дөрөвний татаартай найрамдсан Хачуун бихий тэргүүтэй дөрвөн нар, Алчи, Жали Бухаа тэргүүтэй татаар нар, Түгэ Маха тэргүүтэй ихэрсүүд, Хонгордын тэрхэг имэйл алхуу нар, Чоёг цагаан тэргүүтэй горолсууд, 8-наас гүчүүд, 8-ны буруйг хаан мэргэдийн тогтоо бихийн хөвгүүд хутуу, ойрдын хутууг бихийн тайчуудын таргуудаа хэрэл туг. Ходуун орчоон, Аавчи Баатар нар бусад тайчууд нар Алхуу булаг гэдэг газар чуулаад Жажиртай овгийн Жамуухыг хаан өргөмжлөхөөр хилцэж азраг гүүг алж андгаалan тангаргалаад тэндээс эргүүнээ мөрөн рүү нүүж эргүүнээ цутгах хам мөрний шанаагийн агуу нугад Жамуухыг гүр хаан болгож өргөмжлөв. Жамуухыг бүгдийн хаан өргөмжлөөд Чингис хаан Ванхан хоёртой байлдахаар мордыг гэлцэв. Ийхүү байлдах гэснийг Горолсын Хоридай гэдэг хүн Чингис хааныг хөдөлөх гэдэг газар байхад хурчирч хэлэв. Энэ хэлийг Чингис хаан аваад Ван хаанд мэдэгдвэл Ван хаан сонсоод цэргээ авч даруй Чингис хаанд хурч ирэв. Ван хааныг ирмэгц Чингис хаан Ван хаан хоёр хамтарч Жамуухын эсрэг байлдахаар морилъё гэж хэрлэн мөрөн рүү мордож Чингис хаан Алтан хучир Дарида гурвыг манлайд явуулав. Ван хаан Сингүүн Жахаа хамбу Бэлгээ бэх гурвыг манлайд явуулав. Энэ манлай явагчдын түрүүнд бас харуул гаргаж энээгийн Гүлэтүү гэдэг газар нэгэн суурин харуул тавив. Түүний цаана Чихуурхүү гэдэг газар нэгэн суурин харуул тавив. Бидний манлай болж тэргүүлэн явсан Алтан хучир Сингүү нар Утхиа гэдэг газар хүрч бууя гэж байтал Чирхууд тавьсан харуулаас хүн давхин ирж дайсан айсуу гэж мэдээлв. Тэр мэдээг аваад дайснаас тодорхой хэл мэдээ авъя гэж буулгүй ухтан явж дайсны тэргүүтээ уулзаж хинбэ гэж асуувал Жамуухын манлай болгож явуулсан Монголын Аавчуу Баатар, 8-ны Буйруг хаан, мэргэдийн тогтоо бихийн хөвөн Хутуу, ойрдын Хутууг бихийн энэ дөрөв явж байна. Бидний манлай тэдэнтэй хашгиралдан хэлэлцэж маргааш байлдахаар тогтоод үдэш болоход буцаж гол нийлэн бууж хонов. Түүний маргааш хоёр этгээд хүүтэн гэдэг газар учирч бие биеэ шахалсан давших ухрах зэргээр байлдаж байв. Мөн Буйруг хаан Хутууг хоёр хур оруулах шуурга шууруулахын аргыг мэдэх ажээ. Тэр хоёр зад барьтал мөн үүсгэсэн арга нь тэдэн дээр бууж балчигт гулгаж явах аргагүй болоход бидэнд тэнгэрийн хилэн болов гэд бутран дутаажээ. 8-ны Буйруг хаан Алтайн өвөр Улуугтаг гэдэг газрыг зорин салж хөдөлжээ. Мэргэдийн тогтоогийн хөвөн Хутуу Сэлэнгийг зорин хөдөлжээ. Ойрдын хутууг бих ой модыг хүсэж шисгэсийг зорин хөдөлжээ. Тайчуудын Аавчуу Баатар онныг зорин хөдөлжээ. Жамуух өөрөө хаан өргөмжилсөн иргэдийг дээрэмдээд эргүүнээ рүү буцаж хөдөлжээ. Тэднийг тэгж бутархад Ван хаан эргүүнээ рүү Жамуухыг нэхэв. Чингис хаан одны зүг тайчуудын Аавчуу Баатрыг нэхэв. Аавчуу Баатар улсдаа хүрээд улсаа дөрвүүлж хөдөлгөөд Аавчуу Баатар ходон орчаанаар үлдсэн шилдэг цэргээ засаж онны цаана байлтахаар хүлээж байжээ. Чингис хаан хүрээд тайчуудтай байлдав. Зууралдан ихэд байлцаар үдэш болоход мөн байлцсан газар хонов. Дөрвсөн айлууд байлцсан цэргүүдтэй хамт хүрээлж хонов. Чингис хаан тэр байлдаанд хүзүүний судсыг шархтаж цус тогтохгүй ядран зовж нар шингэд мөн байлдааны газар буув. Чингисийн бөглөрсөн цусыг зилэм амаар шимж уруулаа цустаж өөр хүнийг идэхгүй өөрөө сахиж суусаар шүндүл болов. Цусыг ам дүүрэн болгож асгасаар шүндүл хүрвэл Чингис хааны ухаан сэргэж өгүүлрэн. Цус хатаж гүйцэв. Би ундаас ч байна гэв. Тэндээс зилэм малгай гутал дээл хувцаа бүгдийг нь тайлж гагцхүү дотуур өмдтэй чармаа нүцгнээр эсрэг дайсны дунд гүн орж цаана хүрээлж буусан иргэний тэрэгэн дээр авирч гараад цэгээ ирж олсонгүй. Учир нь дөрвөө жаваа айлууд гүүгээ саалгүй тавьсан ажээ. Эсэг олдохгүй тул нэгэн их хөгүүртэй таргийг тэрэгнээс хулгайлан авч өргөж ирэв. Зилэм замд явах ба эрэхтэй нэг ч хүнд мэдэгдсэнгүй. Тэнгэр ивээсэн бизээ. Хөгүүртэй таргийг авчираад Зилэм өөрөө бас ус олж авчирч таргийг зурч Чингис хаанд уулгав. Чингис хаан гурвантаа амран ууж өгүүлрэн. Дотор минь саруул олов гэд өндийч суутал үүр цайж гигэн болсон ажээ. Зэлмийн шимж асгасан цус тэдний суусан орчны газрыг намаг болгожээ. Үүнийг Чингис хаан үзэж өгүүлрэн. Энэ юу вэ? Хол асахгүй яс юм гэв. Үүнд зэлэм өгүүлрэн. Чамааг зовир байхад хол явхаас эргэлзэж айж сандран залхихыг залхиад асахыг асгаад байсан билээ. Хэвэлдүүн нас үлэмж оров гэв. Чингис хаан бас өгүүлрэн. Намайг ийм болж хэвтэн байтал чи яагаад нуцхан гүйж одов? Чи баригдвал намайг энд ингэж хэвтэн гэж хэлэх байсан юм шүү гэвэл зэлэм өгүүлрэн. Би ингэж бодсон билээ. Нүцгэн яваад хэрэг баригдвал би тэдэнд ингэж хэлнэ. Би танд орох дуртай байлээ. Гэтэл манайхан үүнийг мэдэж намайг барьж алъя гэж хувцсыг минь цөм тайлж гагцхүү өмдийг тайлаагүй байтал би мултарч танд дутааж ирэв гэж хэлнэ. Миний үгийг тэд үнэмшиж надад хувцс өгч асарна. Би тэгэхэд нэг морилж унаад хүрч чадах биш үү? Би ингэж бодоод хааны зовсон биеийг амруулъя гэж нүд цавчих зур шийдэж одсон билээ гэв. Чингис хаан гүйлрэн. Би одоо юу гэхэв? Намайг урд гурван мэрэгдэд хөнөөгдөж, бурхан халдуунд хорогдож гурамтаа нэгжүүлэхэд чи миний амийг нэг аварч гарлаа. Одоо чи бас хальж бүхий цусыг амаар шимж аминд минь нэг оров. Бас цангаж ядран байхад амиа үрж нүд үдсээр дайсан дотор орж ундаан авчирч аминд минь оров. Энэ гурван ачийг чинь үрд мартахгүй гэж зарлиг болов. Өдөр болоход үзвэл байлтахад бэлэн хонсон дайсны зэргүүд шөндөө бутран дутаажээ. Харин хүрээлж буусан иргэд цэргийн хамт хурдан үж үл чадах учраас хөдөлсөнгүй хоцорчээ. Дөрвсөн улсыг хурааж авчирья гэж Чингис хаан хонсон газраас мурдаж дөрвсөн улсыг хураан явхад нэгэн улаан дээлтэй эмхэн Тэмүүжин Тэмүүжин гэж их дуугаар уйлан халин бохирхыг Чингис хаан өөрөө сонсож ямар хүний ийм ийхүү уйлж байна гэж асуулгахаар хүн илгээв. Тэр хүн очиж асуувал тэр юм өгүүлрүү. Би сорхон шарын охин хадаа нэртэй Ирийн минь энд цэргүүд барьж алах гэж байна. Ирийн минь аварчаал гэж Тэмүүжинг дуудаж уйлав гэнэ. Тэр хүн буцаж ирээд Чингис хаанд түүний үгийг өгүүлвэл Чингис хаан сонсоод давхин очиж мориноосоо буугаад хадаантай тэрвэрлдэв. Гэтэл Ирийн манай цэргүүд тэр завсар нэгэнт алжээ. Тэр улсыг хурааж аваад Чингис хаан их зэргийн хамт мөн тэнд бууж хонов. Хадааныг өрн эргүүлж дэрэгдэн суулгав. Маргаашин өдөр тайчуудын төдөөгийн харьяат байсан сорхон шар зэв хоёр хурч ирвэл Чингис хаан сорхон шарт өгүүлрэн. Хүзүүнд минь угалсан хүнд модыг хөсөр хайсан. Заханд минь угалсан заадс дүнгийг зайлуулж өгсөн. Эцэг мэт очид эрхэм ахта ингэж юунд их хождож ирэв гэв. Сорхон шар өгүүлрэн. Би чам дотроо гүн итгэсээр билээ. Яарад яах вэ? Хэрв яарч урд ирвэл тайчуудын ноёд миний хоцорсон энэ хөвүүд ба адуу малыг үнсээр хийсэх нь магад тул би яарсангүй. Одоо хаандаа нийлж ирэв гэв. Энэ үгийг сонсож Чингис хаан зөв гэв. Бас Чингис хаан өгүүлрэн. Хүйтэн гэдэг газар урагшлах ухрах зэргээр байлдаж явхад уулан дээрээс харуулж миний байлдааны амцхан хул морины аман хүзүүг хэн шархтуулсан бэ гэвэл тэр үгийг сонсож зэв өгүүлрэн. Уулан дээрээс харавсан хүн би билээ. Одоо хаан намайг алыг гэвэл ал. Алганы төдий газрыг алаг болгож өмхийрэх алд бий байна. Аврыг гэж санаад амийн минь сойрхвол халд гэсэн газарт чинь харайж очиод би хар усыг цалигтал хад чулуу химхэртэл харь дайсныг довтолж хаан чамд туслая. Цээлийн усыг цалигтал цэгийн чулууг хагартал чин зөргийг гаргаж Чингис чамд туслая. Хүр гэсэн газарт чинь хурч очиод би хүр чулууг химхлий хүний зүрхийг шантлая гэв. Чингис хаан өгөөлрөн. Дайсны хүн дайсагнаж хорлож явснаа нууж худал хэлэх бүлгээ. Гэтэл чи дайснаж хорлосноо нуухгүй шудрах хэлж байна. Ийм хүнтэй нөхөрлөж болно. Чиний 6 даа нэрийг хаж байлдааны амцхан хул морины минь аман хүзүг зэвээр харавсан тул зэв гэж нэр өгье. Миний дэргэд зэв мэт хамгаалж өг гэж зарлиг болов. Тайчуудаас зэвийн ирж нөхөрлсөн ёс ийм бүлгээ. 5 дугаар бүлэг. Татарыг сөнөөсөн ба Ван хаантай эвдэрсэн нь. Чингис хаан тэнд тайчуудыг довтолж Аавчуу Баатар Ходуун Арчаан худуудар зэргийн тайчуудын язгууртныг ургийн ур хүртэл үнсэн товрог болгож хядав. Улс иргэний нүүлгэж Чингис хаан Ухаа хаяа гэдэг газар ирж өвлжөв. Сууд богд Чингис хаан зах нутаг нутаглаж явахын цагт нэгэн өдөр дотоод 9 сайдаа авч мөр хайж бараа харж яваад зарлиг болров. Альч зүгээс ямар ч дайсан ирэх магадгүй 9 сайд минь 3 хэсэг болжоо гэж зарлиг болов. Эзний зарилгийг дагаж зэлэм чуу мэргэн шигийн хутуу 3 нэг хэсэг болов. Боорч борхол мухлаа гурвал нэг хэсэг болов. Сүлдүүсний сорхон шар бисүүдийн зэв ойрдын хар хэрүүгээ 3 нэг хэсэг болж гэрт үлдэв. Эзэн бусад 6 сайдаа авч мөр хайж бараа харж Чахрай ханыг арлаж Жалман хааныг үлгийлж явтал эзний дороос халтар тех харайн гүхэд эзэн толбот бор мориороо довтлон гүйцэж агссан нумаа ангайлган татаж алтан сумаа алдлан тэлж алаг тэхийг атиртал харваж алсан даруйд ардах сайд нь амдан бууж авч ганцгалахыг завттал эзэн зарлиг болов. Үүнийг та нар өтөр өвчөж шар. Би тэр шар дэвсэг дээр гарч бараа харъя гэд одов. Тэнд эзний нойр хурч толбот бор морины дил дээр ташуурaan тулж унтаад нэг зүүд зүүдлэв. Чингис хаан сэрээд 6 сайдаа ирж зарлиг болров. Би нэг зүүд зүүдлэв. Бор зүрх минь бол бол хийв. Богино хавирга минь шир шир хийв. Болшгүй дайсан эрх нь бололтой. Өндөр уулын цаадах өргөн шар талд 3 хар тугтай 300 дайсан байна. 300 дайсны хошууч баатар нь зээрд морио унаж зэвд сумаа дэлж Батхуйгаа өмсөж баруун тийш ширвэж зүүн тийш ажиглаж зүүн мэт жирвэлзэж утас мэт улалзаж явна. Энэ зүүд минь хэрэг үнэн бол 6 сайд минь та нар яах вэ гэж асуув. Шихий хутаг хэлв. Хол ойрыг харагч хоёр хурц нүдэрээ Монгол аймгийг Мохтол, Мэргэд аймгийг Мэгдэртэл, Тайжууд аймгийг Далдартал, сарын газрыг сарвчлан харж, жилийн газрыг жилвчлэн үзэж, хар нүдний цэцгийгээр хаан чамдаа туслая. Эргэх нүдний харцаар эзэн чамдаа туслая гэв. Зэлэм хэлв. Үхэх амиа хайрлахгүй, өгөөрөх малаа харамлахгүй, үзэгдэх дайсныг халтартал дайрч, замдаа тохиолдсныг зад цохиж, мөртөө тохиолдсныг мүлт цохиж, хар тугийг хамран авч, барьсан хүнийг байлдан алж, хийсэх тугийг гишгэн дэвсэж, уранхай тугийг уландаа гишгэж, дайсны сүрийг даран сөнөөж, дахин босох чадлыг мөхөөй гэв. Чуу мэргэн хэлв. Довтлон орох чадалгүй боловч тогтсныг баттгах чадалтай би. Эрчлэн дайрах чадалгүй боловч эвдэрснийг сэлбэх чадалтай би. Уйлхаа зантай чуу мэргэн би уулгалан орох цаг болоход ухран зүхтах магадгүйг урдаас хаандаа хэлье. Улс орноо тогтоосон хойно учиртай үгээрээ тусалж чадна. Харь дайсныг довтлох цагт хаан эзэн Чингис чамд хашир миний болгоомжт үг хаяа боловч тус болно гэв. Боорч хэлв. Өрсөлдөн ирэх дайсны өмнөх замыг бөглөж, халдан ирэх дайсны харайх замыг хааж, ачид эзэн чиний ам биеийг хамгаалж, алтан жолоогийг чинь алдалгүй дагаж, хандсан зүгт чинь хагацалгүй явъя гэв. Борхул хэлв. Харвах сумны халахвч болж, хангиных зэвийн бамбай болж, итгэлд эзэн чиний эдэт биед эртмэс бүү хүргэе гэв. Мухлай хэлв. Дайсныг дарж олзыг оруулж, эрх дайсны эрийг мохойж, буцах дайсныг бултыг хядаж, хүлэг мориныхоо сүүл дээгүр хүдэн манан татуулж, унсан мориныхоо дил дээгүр ургах сайхан нарны улаан гэрлийг сацруулж, байлдаан бүхэнд ялсан баяртай сайхан мэдээг Баатар чамдаа хүргэе гэв. Чингис шилдэг 6 сайдын шийдвэртэй үгийг сонсож, шарсан дэхийн махнаас шаламгайлан идэж дуусаад, шаргал морины цулбуурыг шихий хутагт өгч, үдсэн зүүдний минь үнэн худлыг мэд гэж явуулав. Шихий хутаг шунхан шаргал морийг унаад, тал газар тавиулж, тайг газар алхуулж, хөндий газар хатруулж, хөвч газар сажлуулж, шар дэвсэгт хүрээд шалгаж сайтар харуул, бараан тугийг хийсгсэн балмад дайсны цэрэг бачмаг тулгархад Баатар шихий хутаг байсан газрын зүг бачимдан давхиж ирээд шар дэвсэг дээр цочмог гарч очивол 300 дайсантай бачмаг тулгарч уулзав. Тайчуудыг таньсангүй, мэрэгдийг мэдсэнгүй, Монголыг мохтол харж чадсангүй. Хоошоо ганцхан хялам хийж үзэхэд эзний зүүдэнд үдсэн дайсантай адил мэт байна гэв. Тэгэхэд 6 сайд хуйгаа өмсч бамбаага зүүж байлдаан дүлдэж байтал дайсны цэрэг хурч ирэв. Сайд Баатар боорч саарл мориндоо мордож самуун дайсны өмнөөс самбааг олж очиод санаа зөргийг асуурав. Та юун хүн бэ? Ёст хүн бол ёсоо хэл, нэрт хүн бол нэрээ хэл гэвэл тэд өгүүлрэн. Нэрээ асуулцахаар ирээгүй бид, нэвширтэл байлтахаар ирлээ бид. Боорч хэлв. Надад уучраа хэлбэл найрамдлаар өршөөж болно. Наадах тулах санаатай бол нарны галтайд эхлэе гэв. Тэгэхэд цаадах хүн хэлрэн. Танд хэлэх сайн нэр бидэнд үгүй. Тарвагчин загасчин хүн бид гэв. Тэгэхэд шихээ хутаг өгүүлрэн. Тэднээс үг асуух хэрэггүй. Таньсан тайчууд байна. Татгалзалгүй байлдыг гэв. Борхол буун гүйж бор бомбаагаан авч богид эзнээ хамгаалан зогсов. Зэлэм хөндлөн этгээдээс илд барьж ороод мөртөө тохиолдсныг зам гартал цавчиж 3 хар тугийг гулд татаж яваад уулан дээр аваачиж уруу харуулан хатхав. Чуу мэрэгэн хэдийнэ дутаажээ. Боорч урагшаа алалдаж явах зур хойшоо чуу мэрэгнийг харж өгүүлрэн. Үе чуу мэрэгэн байз эзэн хааны төлөө ингэж зүтгэдэг үлээ? Нүхнээс гарсан алга дааг мэт годхийн зүгтах чинь юу? Гэвэл чуу мэрэгэн эргэж ирээд инээж өгүүлрэн. Зэрэгэлдэн байлдыг гэхэд зэв дутаад байна гэвэл эзэн алтан саадгаасаа шунхт зэвээ сугалж өгөв. Чуу мэрэгэн шунхан зэвийг сумлан татаж, суниалхан дилж, эрхийдэн сойж, эргүүлэн чиглүүлж дайсны тэргүүнийг тас харуулж, зээрт халзан морийг барьж ирээд эзэнт унуулав. Эзэн тэр морийг унж үзвэл нисэх шувуу хийсэх салхи мэт байв. Тэгээд зөрчих дайсныг цөхрүүлэн дарж хадгалдах дайсныг хагас болгож байтал бор хулын толгойд сум тусвал тэр доош унаж нумаа тэмтэрч аваад салдархилан түшиж бамбаагаа алдалгүй барьж зогсно. Боорч урагшаа алалдаж байх зур хоошоо харж түүнд өгөөлрөн. Эр хүн ганц суманд ундаг билүү? Эврээ цохиулсан ишиг мэт эргэлзэн салганах чинь юу? Гэвэл борхул мориныхоо буруу талаас харайж мордоод халахвчаан барьж хайхралгүй байлдаж яв. Тэгээд халдаж ирсэн дайсан алагдсан хүнийхээ хүүрийг авч дутаав. Эзэн зарлиг болрон. Буруу хандсан дайсныг яах вүлээ? Гэвэл боорч өгүүлрэн. Бурхан болсон хүнийг буянаар үддэг. Буруу хандсан дайсныг зэр зэвээр үддэг. Нэхий гэвэл тэр үгийг эзэн зөвшөөрч нэхэв. Цайтын цагаан талд дайсныг гүйцээд олон хонинд орсон чон мэт цавчиж 100 хүнийг алав. 200 хүн дутаав. Энэ байлдаанд 100 морь 50 хуйг олзолж авав. Тэр цагт Чингис хаан тэнгэр эцэгтэй мөргий гэж довцог өндөр дээр гарч тохмоо дэлгэж тавиад бүсээ хүзүүндээ өлгөж залбиран өчөв. Эрэмгийн сайнаар эзэн эс боллоо би. Эрхэд тэнгэр эцгийн хайраар эзэн боллоо би. Эцэг тэнгэрийн ачаар эсрэг дайснаа дарлаа би. Хамрагч сайнаас хаан эс боллоо би. Хан тэнгэрийн эцгийн хайраар эзэн боллоо би. Хан тэнгэр эцгийн өршөөлөөр хайр дайсныг дарлаа би гэж мөргөв. Тэндээс мордож явхад эзэн 6 сайдаа магтаж дуулав. Мэрэгдийг мэгдүүлж, Монголыг мохоож, тайчуудыг таньж дайсныг даралцсан татарын шихэв утаг минь гэж магтав. Зэлмийг магтсан нь. Ороо грөөсний отлого болсон, ан грөөсийг анаж мэддэг омогт дайсны зүрхийг чичрүүлсэн, унах морьгүй болоход унаа авчирч өгсөн. Ундаас нь цангах цагт уух дарс өгсөн. Сэргэг баг нойртой, сэцэн мэргэн ухаантай улс төрийн төлөө урд цагаас зүтгэсэн Уран хааны сайн зэлэн минь гэж магтав. Чуу мэргэнийг магтсан нь. Зарилгийн минь алдалгүй дагаж, заасны минь эндэлгүй гүйцэтгэж, дайсны тэргүүнийг тас харуулж, унсан зээрд морийг уулгалан булааж, хатгалдах дайсныг хаг цохиж, зөрчилдөх дайсныг цөм цогсон зөрчдийн чуу мэргэн минь гэж магтав. Бор хулыг магтсан нь. Харвах суманд халахвч болсон, сөрхрөх суманд сарвч болсон, толгоогоо шархтахад тохмоо ис алдан Кушаны сайн бор хул минь гэж магтав. Мухлайг магтсан нь. Дайсныг даралцаж, олзыг оруулалцаж, эрх дайсны эрийг мохоож, буцах дайсны борвийг хянгардаж, хүлэг морьныхоо сүүл дээгүр хүдэн манан татуулж, унсан морьныхоо дил дээгүр ургах нарыг гээгүүлж, дайсны хөрөнгөнөөс тасархай увтас орхилгүй, хугархай зүү гээлгүй, хураан авч ирсэн жалаарын сайн мухлаа минь гэж магтав. Боорчийг магтсан нь. Намайг залуу байх цагт 8 шаргыг эрэх үед наран ургах хэрд надтай уулзсанаас хойш насанд үннээр зүтгэсэн нахуу баяны хөвүүн найрт хүлэг боорч минь. Айл зуур явхад алаг бируу мэт номхон байвч алалцах дайсантай уулзахад арслан барс мэт догширч аюулт дайсныг дарахын төлөө ам бие үл хайрлагч ачит хүлэг боорч минь. Ханилж явах цагт хар бируу мэт номхон байвч хатгалдах дайсандаа тулах цагт харцах шонхор мэт догширч харийн дайсныг дарахын төлөө халуун амиа үл бодогч хайрт хүлэг боорч минь. Инээлдэн явах цагт ижил бяруу мэт номхон байвч эрх дайсан учрахад эдэт араатан мэт догширч эдэмхий дайсныг дарахын төлөө итгэлд бие үл хайрлагч ивэл нөхөр боорч минь. Наалдан явах цагт намрын унаг мэт илдэг боловч нанчилдах дайсантай учрахад начин шонхор мэт довтолж насан ямагт зүтгэсэн найз хүлэг боорч минь. Харил буцалгүй явагч хаан эзнээ дагагч хайрт хүлэг боорч минь гэж магтан дуулав. Эзэн 6 сайдаа магтан дуусахад боорч эзнээ магтаж дуулсан нь. Исүүхэ Баатар эцэгтэй 9 өрлөг түшмэлтэй ер бүгдийг эрхэндээ оруулсан ертөнцийн эзэн Чингис хаан минь. Өвлөн хатан ихтэй өрлөг 9 түшмэлтэй өгөөдөө толоо хөвүүнтэй өршөөл хайр ихтэй өнгө бүрийн улсыг өмнөөс өгдүүлсэн. Өшөөтөн дайсан бүгдийг үлмий дороо гიშгсэн өндөр дээд эзэн хаан минь. Хаан эзэн чамааг байхад харийн дайснаас халшрах явдалгүй. Эзэн Баатар чамааг байхад эзэрхэг дайснаас эмээх явдалгүй. Хамаг бүгд хамтарч хамаатан садан мэт эвлэлдэж харийн дайсныг хамах цохий. Халуун зураа цэнгэлдэн сууж хун галуу мэт хуралдан цэнгээ. Худалч хүний өвгөнд бүү оръё. Харцах шонхор мэт харайлан дүүлэн явъя. Хатгалдах дайнд халуун амиа бүү хайрлая. Ангир шувуу мэт амраг үрээ бүү хөнөөй, алалцах дайсанд амиа бүү хайрлая. Илгэн садан дотроо ив наримтлыг бүү алдъя. Эзэрхэг дайсантай тулахад энэ биеэ бүү хайрлая. Хүлэг боорчийн дуулсан үг энэ билээ. Суут богд Чингис хаан өд зуур явж 300 тайчуудыг дарж 9 мэнд гэртээ ирж инх амгалан суув. Нүцгэн баарны ширээт өвгөн хөвүүн алаг 82-тай элбэж тайчуудын ноён таргуудаа хэрэл түгийг ойд хорогдож байхад олж бариад тэр морь унаж үл чадах тарган тул тэргэнд суулгаж Тэмүүжинд хүрэхээр авч явхад таргуудаа хэрэл тугийн хөвүүд дүүнар нэхэж булаан авахар ирэв. Тэднийг ирмэгц ширээ төвхөн хөдлөн ядах таргуудыг хөлбрүүлэн унгаж гэдрэг харуулан хэвтүүлж гидсэн дээр нь сандалд суугаад хутгаа сугалж өгүүлрэн. Хөвөөд дүүнар чин чамайг булааж авахар ирэв. Хан чамайг одоо би ис алавч чамд нэгэнт халтсан тул намайг алах болно. Чамааг алавч нэгэн адил алагдах болно. Иймийн тул чамаар дэр хийж үхье гэж хутгийн эрийг таргуудан хоолойд тулгавал таргуудаа хэрэлтүг дүүнер хөвгүүдээ их дуугаар уйлан өгүүлрэн. Ширээт намайг алах гэж байна. Намайг нэгэнт албал миний хүүрээр та нар юу хийх вэ? Намайг алаагүй байхад даруй буцагтун. Тэмүүжин намайг алахгүй. Тэмүүжин эзэнгүү нутагт орхигдоод байхад нүдэндээ галтай, нүүртээ гэрэлтэй сэргэлэн авьяастай хөвөн гэж би олж авчираад эмнэг үрээ дааг сургах мэт сургаж хүмүүжүүлж явсан билээ. Тэр цагт түүнийг хялбар өхүүлж чадах боловч өршөөж өсгсөн юм. Одоо Тэмүүжин түүнийг ухаандаа ойлгож сэтгэлдээ сэнхэрч байгаа биз. Тэмүүжин намайг алахгүй. Та хөвгүүд дүүнер минь түргэн харигтун. Ширээт намайг алуу зай гэж их дуугаар уйлан бархирвал хөвгүүд дүүнер нь сонсож хэдэлцэв. Эцгийнхээ амийг аврыг гэж ирсэн билээ. Гэтэл эцгийн минь энэ ширээт өвгөн албал хоосон амьгүй биеэр бид юу хийх вэ? Одоо алаагүйд буцъя гэж хариу. Тэднийг далд ормогц тайчуудаас зугдаж одсон ширээт өвгөний хөвөн алаг 82 эцэгтэй буцаж ирэв. Ширээт өвгөн хөвүүдтэй хамт нийлээд таргуудыг аван хөдөлж хутгахуул нугаа гэдэг газар хүрв. Тэнд 80 өгүүлрэн. Бид энэ таргуудыг барьж очивол Чингис хаан биднийг хан эзнээ барьж ирсэн итгэмжгүй ард гэж биднийг итгэж нөхөрлөхгүй. Харин хан эзэндээ халтсан харц ард гэж барьж алах биз. Одоо таргуудыг эндээс тавьж буцаагаад бид Чингис хаанд биеэр очиж ингэж хэлье. Бид Чингис хаан чамд хүчээ өгөхөөр ирэв. Бид таргуудайг барьж ирж явтал хан эзнээ харсаар байж харийн хүнд яаж барьж өгөх үү гэж халшран өрөвдөж замдаа тавьж буцаагаад өөрөөсөө таныг бишрэн дагахаар ирэв гэж хэлье гэвэл Наягийн үгийг эцэг хөвөөд зөвшөөрч таргуудай хэрэлт үгийг хутгахуул нугаас тавьж явуулаад ширээт өвгөн алаг 82 хүүний хамт Чингис хаанд хүрч ирэв. Тэдний ирсэн учрыг асуувал ширээт өвгөн Чингис хаанд өгүүлрэн. Бид таргуудаа хэрэлтгүйг авчирч явсан боловч замд эзнээ харсаар байж харийн хүнд яаж барьж өгөх үү гэж тавьж буцаагаад бид өөрөө Чингис хаанд хүчээ өгөхөөр ирэв гэв. Чингис хаан өгүүлрэн. Хан эзэн таргуудыг халдаж авчирсан бөгөөс хандаа халтсан харц ардад итгэж үл болох тул харин та нарыг хамаатан садны хамт алах бүлгээ. Хан эзнээ харилсан халуун сэтгэл чинь харин зөв гэд Наяаг дотончлон өршөөв. Түүний хойно Чингис хааныг Дэрсүүд гэдэг газар байхад Хирээдийн Жахаа хамбуу нөхөрлөхөөр ирэв. Тэр цагт мэргэд хатгалтахаар ирвэл Чингис хаан Жахаа хамбуу хоёр хатгалдан байлдаж ницаав. Тэнд түмэн түбэгэн олон тунгайд Хирээдийн бутарсан иргэн Чингис хаанд дагаар ирэв. Хирээдийн Ван хаан урд Исүхэ баатартай сайхан ханилж анд бололцсон билээ. Анд бололцсон учрыг хэлбэл Ван хаан хур чахуус буурыг хан эцгийн дүү нарыг алаад авга гүр хаантай эвдрэн тэмцэлдэж хараан хавцал гэдэг газар шурган хорогдож тэндээс 100 хүнтэй арайхан зогтож Исүхэ ханд ирвэл Исүхэ хан түүнийг асран тэтгэж өөрийн биеэр цэрэг авч мордоод Гүр хааныг хашин оронд дутаалгаж албад иргэд ба эд малыг Ван хаанд авч өгсөний тул анд амраг бололцсон билээ. Түүний хойно Ван хааны дүү ирэх хар ах Ван ханд алагдахаас айж дутаан 8-ны Инанча ханд очив. Инанча хаан цэрэг мордуулж ирэхэд Ван хаан зайлж 3 хот дамжин тэнэж хар хятадын Гүр хаанд очив. Тэр хантаа бас ив тасраад уйгурын хот тангуудын балгасаар хэсүүчлэн явж 5 ямаа шүрглэн сааж тэмээний цус ханаж ицээр арай гэж гүсээр нуурт хурж ирвэл урд Есүхэ баатартай анд барилцсныг Чингис хаан сэтгэж Дахай баатар Сүхэхэ Жэвэн хоёрыг элч болгон угтуулж бас дараа нь хэрлэний эхнээс Чингис хаан өөрөө тосч аваад өлсч турж ирэв гэж Ван хаанд Харьяат ардаас говчуур татаж өгөөд өөрийн хүрээнд агуулж тэжээв. Тэр өвөл хамт нүүж Чингис хаан Хубахаяад өвлжөв. Тэр цагт Ван хааны дүү ноёдын хилцсэн нь энэ хан ах маань үр садан биднийг үнсээр хийцгэж болох өмхий санаа өртөлсөн үл бүтэх хүн байна. Хайран ах дүүгээ хамран алж барав. Хар хятадд бас хамгаалал гуйж шургав. Хамаг улсаа хайрлахгүй харигслаж зовов. Энийг яах вүлээ? Уурд 7 настай байхдаа мэргэд эргэнд баригдаж, харлаг ишгэн дах өмсөж сэлэнгийн буур хээрт очиод мэрэгдийн газар будаан үдэж амьдарч явсан билээ. Хур чахуус буурыг хаан эцэг нь мэргэд иргэнийг байлдан дайлж хүүнээ аварч ирсэн. Гэтэл энэ тойрол бас татарын Ажаа хаанд 13 настай байхдаа эхийн хамт баригдаж очиод түүний тэмээг хариулж явжээ. Тэндээс Ажаа хааны хончийн хамт оргож гэртээ ирэв. Түүний хойно 8-наас айн дутааж Сартуул газрын чүү мөрнөө хар хятадын Гүр хаанд очив. Тэнд нэг жил болоод бас зайлж уйгар нутгаар тэнэж тангууд газраар зайлж 5 ямаа шүрглэн сааж тэмээний цус ханаж ицээр ганц сохор халиу морьтой Тэмүүжинд ядаж ирвэл Тэмүүжин хөвөн говчуур татаж түүнийг тэжээв. Гэтэл одоо тэр ингэж явснаа мартаад өмхий элэг өвтөлж явна гэж хэлэлцэв. Энэ хэлэлцсэн үгийг Ван хаанд Алтан ашууг уламжлан айлтгав. Алтан ашуугийн хэлсэн нь: Би энэ хувь ярианд оролцсон билээ. Гэтэл хан чамааг төвчж чадахгүй тул хамаг сонссноо айлтгав гэжээ. Тэр үгийг хэлсэн Элхуудуур хулбари арин тайж зэргийн дүү ноёдыг Ван хаан бариулав. Ван хааны дүү Жаха хамбуу амжин дутааж 8-нд очив. Баривчлан авсан дүү нараа Ван хаан нэгэн герт оруулж өгүүлрэн. Уйгар нутгаар тангууд газраар яаж явсан гэж та нар хэлсэн бэ? Та нар муу сайн юу гэж бодов? Ингээд нүүрт нь нулимж гэртээсэн ард цүмийг босгон нулимуулж тэдний хүлхийг тавиулав. Тэр өвөл өвөлжиж нохой жилийн 1202 оны намар Чингис хаан цагаан татар, алч татар, тутаад татар, алуутай татар нартай 70 нэмүүргийн газар байлдахын урд Чингис хаан цаац тогтоож зарласан нь. Дайсныг дарах цагт олзонд бүү саатагтун. Дайсан нэгэнт дарагдвал тэдний юм хизээч бидний олз болох тул хуваалдаж амжина. Хэрв бид ухрахад хүрвэл анх товтолсон байрандаа даруй эгж ирвэл зөхнө. Уг байрандаа эгж ирээгүй хүнийг алтгай гэж ийм засаг тогтоож зарлав. 70 нэмүүргэ гэдэг газар татаартай байлдаж тэднийг дутаалгав. Тэднийг нэхэн байлдаж Улхуй шилүүгүүлжид гэдэг газар эзлэн дагуулав. Цагаан татар, альч татар, Тутаа татар, алуухай татар нарын эрхтэн дээд язгууртнуудыг дарж харьяат нарыг эзлэх цагт тогтоосон цаазыг алтан хучир дарьдаа гурвал зөрчиж олзонд шунан байлдаанаас саатжээ. Хэлсэн үгэндээ хүрсэнгүй, тогтоосон цаазыг дагсангүй гэж зэв хувлаа хоёрыг явуулж тэдний олзолсон адуу баамыг бүрнээ хураан авахулав. Татарыг сөнөөж бүгдийг эзэлсэн хойно улс иргэний яах тухай Чингис хаан алтан ургаа цуглуулж нэг гэрт ороод их зөвлөлдөөнийг хийв. Тэдний зөвлөсөн нь: Эрт цагаас нааш эцэг өвгдийн минь хорлсон энэ муу сайн татааруудыг игнэгт дуусгахын тул тэрэгний булд хэмжиж үгүй хийж устгая. Үлдсэн эхнэр хүүхдийг үүд бүрд хувааж үрдийн бол болгоё гэж зөвлөлдөж тогтоогоод гэрээс гарвал татарын ихчрэн бэлгүүтэйгээс асуурав. Та нар ямар үг зөвлөлдөв гэвэл бэлгүүтэй өгүүлрэв. Та бүгдийг тэнхлэгийн цүүд хэмжиж түүнээс өндөр нуруутныг цөмийг хятахаар тогтов гэв. Билгүүтэн энэ үгийг сонсоод их чирэн олон татар тунхаг зарлаж хороо бэхлэлтэд цуглуулв. Тэдний бэхлэлтийг эвдэхийн тулд манай цэргүүд маш их хохиров. Бэхлэлтэд цугласан татааруудыг арай гэж эзлэн авч тэнхлэгт чацуулан хятахад татаар нар хүн тутам дэр авч үхье гэж хутах ханцуулж байсан тул түүнээс бас манай цэргүүд их хохирчээ. Тэдгээр татаар нарыг тэнхлэгт чацуулан хядаж дуусаад Чингис хаан зарлиг болрон. Бид ургаараа их зөвлөлдөөн хийснийг бэлгүүтээ гаргаж хэлээд бидний цэргүүдэд маш их хохирлыг учруулав. Үүнээс хойш ихий зөвлөлдөөнд бэлгүүтэйг бүү оруул. Зөвлөлдөөн хийж байхад бэлгүүтээ гаднах үеийг захирч хэрүүл ба хулгай худлын заргийг шүүж байтугай. Зөвлөлдөөн төгсөж сархад уусны хойно бэлгүүтээ дарьдаа 2 сая орж болно гэж зэрлэг болов. Тэр цагт татарын эгчрэнгийн охин Исүүгэнг Чингис хаан өөрийн хатан болгож ав. Хаан сойрхвол намайг хааны өршөөлд орж өгүүлрэн. Хаан сойрхвол намайг хүнд бодож асрах биз. Миний эгч Исүү надаас дээр хан хүнд зохилдох гуа бүлгээ. Гагцхүү саяын бодлаанд хааш одсныг мэдэхгүй гэвэл Чингис хаан өгүүлрэн. Эгч чин үнэхээр чамаас гуавал түүнийг ирүүлье. Эгчээ ирвэл чи зайлж суурь өгөхөө гэв. Исүүгэн хатан өгүүлрэн. Хаан сойрхож эгчийн минь авчирч уулзуулвал би эгчтэй даруй зайлъя гэж. Энэ үгэнд Чингис хаан тунхаг зарлаж ирүүлбэл Есүү хатан өөрийн хүргэнтэй хамт ойд дутааж явахыг бидний цэргүүд үзэж Есүү хатныг барьж авчирсан ба эрен дутаажээ. Есүүгэн хатан эгчээ үзээд хэлсэн үгэнтэй хүрч босоод суусан суурьндаа суулгаж өөрөө доод талд сув. Есүүг нь хатны хэлсэнтэй адил Есүү хатан үнэхээр гуатул Чингис хаан анхааран өршөөж хаттын зэрэгт суулгав. Татар нарыг довтлон дуусгаж нэг өдөр Чингис хаан гэрийн гадна Есүү хатан Есүүгэн хатан хоёрын дунд сууж ун дууж байтал Есүү хатан ихэд санаа алдав. Үүнд Чингис хаан дотроо сэжиг авч боорч мухлаа хоёр ноёныг урьж ирүүлээд өгөөлрөн. Та хоёр энд чуулсан бүх ардыг аймаг аймгаар нь болго. Бус аймгийн хүнийг өөрийн аймагт бүү үлдээгтүн гэж зарлиг болов. Тэгээд бүх ардыг аймаг аймгаар ялгавал нэгэн залуу сайн эр аймаггүй үлджээ. Чи юун хүн гэж асуувал тэр хүн өгөөлрөн. Татарын эгчрэнгийн охин Исүүг авсан хүргэн билээ. Дайсанд таалагдахад айж дутаан явсан бүлгээ. Одоо дайн амирлаа гэж сэтгэж ирээд олон ардын дотор танигдахгүй үз гэж санаж явлаа гэв. Энэ үгийг Чингис хаанд мэдүүлвэл хаан зарлиг болроо. Тэр хүн хор сэтгэл өвөрлөж ганцаар тэнсээр одоо энд ирсэн ажээ. Тэр мэт этгээдийг хэдийний тэнхлэгт чацуулж хядсан биш үү? Юунаас буцна? Нүднээс далдуулга гэсэнд түүнийг даруй алав. Чингис хааныг татаартай байлдаж байх цагт Ван хаан мэрэгдийг довтлохоор мордож Тогтоо бихийг баргуучин төхмийн зүг үлдэн хөөж Тогтоогийн их хөвөн Төгс бихийг алж Тогтоогийн хутагтай Чаалан хоёр охиныг ба хаттыг олзлон авч Хутуу чулуун хоёр хөвүүнийг Харьяат иргэдийн хамт эзлэн авсан боловч энэ олзноос Чингис хаанд юухныг ч ис өгөв. Түүний хойно Чингис хаан Ван хаан хоёр 8-ны хүчгүүдийн буйрыг хантаа байлдахаар морилж Улуугтагийн Сохог ус гэдэг газарт хүрвэл Буйрыг хаан байлдан ядаж Алтай даван хөдлөв. Чингис хаан Ван хаан хоёр Сохог уснаас Буйрыг хааныг нэхэж Алтай давуулан Хумшингэрийн Өрөнгөй гол руу хөөж явв. Гэтэл тэдний Йоди толбуг нэрт ноён харуулж харж яваад бидний харуулын цэрэгт хөөгдөж уулууд дутаахад олмон тасарч баригдав. Буйрыг хааныг Өрөнгөө гол руу хөөн оруулж Гишил башийн нуурт гүйцэж түүнийг тэнд сөнөв. Тэндээс Чингис хаан Ван хаан хоёр буцаж ирэхэд 8-ны Хүгсээв Сабраг баатар Байдраг голын бэлчэрт цэрэг засаж байлдахаар тосч байсан ажээ. Чингис хаан Ван хаан хоёр мөн байлдахаар цэргээ засаж иртэл нэгэнт өвдөш болсон тул маргааш байлдъя гэж засацгааж хонов. Гэтэл шөнийн цаг Ван хаан буусан газартаа гал тулж орхиод хар сүүл голыг өгсөн хөдөлжээ. Тэр шүн Жамуух Ван хаантай хамт хөдөлж яваад Ван хаанд өгүүлрэн. Тэмүүжин хаанд хэдийнээс 8-тай харилцаатай байсан билээ. Одоо бидэнтэй хамт эс хөдлөв. Хан хан би бол хамаагүй хол нисэхгүй. Хайргунаа шувууг мэт хамт нэг газар байна. Харин миний анд Тэмүүжин бол харж нисэх шувуу мэт хааш яаш урван одно. Хан чамаас одоо салж харь найманд очих гэж харсаар зориуд хоцров гэвэл Жамуухын үгийг сонсож Овчигдайн Хүрэн Баатар өгүүлрэн. Чи юунд дэмий засардаж шудраг ах дүүгээ ховлож хачилж байна уу гэв. Чингис хаан тэр шүн хоноод маргааш өглөө байлдах гэж босвол Ван хааны буусан газар хов хоосон болсон тул харин чи биднийг мэхэлж бууцанд хайсан байна гэд Чингис хаан хөдөлж эдэр алтай бэлчрээр гэтэлж саатлгүй явсаар сайр хээрт очиж буув. Тэндээс Чингис хаан хасар хоёр наймнууд ямар төвөг учруулсныг мэдсэн боловч үүнийг нэг ч хүнд хэлсэнгүй. Наймны Хүгсээв Сабраг Баатар Ван хааны хойноос нэхэж Сингүүмийн эм хөвүүд ба эд хөрөнгө албат ардыг цөм булаан авч бас Ван хааныг Тэлэгэтүү амсар гэдэг газар байхад нэхэн байлдаж зарим албат иргэн ба адуу малыг булаан аваад буцжээ. Ван хааныг дагаж явсан мэргэдийн Тогтаагийн хутуу чулуун хоёр хөвөн тэр завшааныг тохиолдуулж албат иргэнээ авч Сэлэнгийг чиглэн хөдлөөд эцэгтэй нийлэн очив. Ван хаан наймны Хүгсээв Сабраг Баатарт дийлэгдээд Чингис хаанд элч явуулж хэлүүлсэн нь. Найманд эд хөрөнгө ба им хөвүүдээ булаагдав би. Хөвөн чамаас дөрвөн хүлэг баатраа ирүүлэхийг гоё. Миний албат иргэн ба эд хөрөнгийг авчирч өгнө үү гэжээ. Чингис хаан цэрэг засаж боорч мухлай борхвол чулуун дөрвөн хүлэг баатраа цэргийн хамт илгээв. Энэ дөрвөн хүлэг баатрыг эрхийн урд Улаан хос гэдэг газар Сингүүн байлдаан хийж байгаад мориныхоо гуйг шархтуулж баригдахад хүрч байтал Чингисийн дөрвөн хүлэг очиж түүнийг авраад албат хөрөнгө ба ийм хөвүүд бүгдийг аварч өгөв. Тэр цагт Ван хаан өгүүлрэн. Урд Тэмүүжний сайн эцэг Исүхэ Баатар миний бутарсан улсыг аварч цуглуулж өгсөн билээ. Одоо хөвүүн Тэмүүжин бас дөрвөн хүлэг баатраа явуулж миний алдагдсан улсыг аварч олж өгөв. Ач хариулахыг тэнгэр газрын ивэл мэдтгвэ гэв. Бас Ван хаан өгүүлрэн. Анд Исүхэ Баатар минь алдагдан барсан улсын минь аварч цуглуулж өгсөн билээ. Түүний ууган хөвөн Тэмүүжин Чингис хаан тэнж бутарсан улсын минь тэтгэж хурааж өгөв. Энэ эцэг хөвөн хоёр ил улсын минь тэтгэж хэний төлөө зүтгэж юуны төлөө зовж байгаа билээ. Өтөлсөн өвгөн би өндөр уулыг түшиж өвс хагдыг дэрлэж өөд болж одвол өнөр олон улсын минь өвлөж хэн эзлэх вэ? Хан тойрол би ханат гэрээс салж хадад гэрт очивол хамаг хураасан улсын минь харж хамгаалж байх хүн хаан хэн байх вүлээ? Эзэн тойрол би эсхий гэрээс холдож энгэр гэрт очивол инхрийлж хураасан улсын минь эзэлж хэн захирах вүлээ? Төрсөн дүүнер байвч төр барьж чадахгүй төв сайн авиргүй төв гихтэй хүн би. Ганц хөвөн Сингүүн байвч түүнд хань болох хүнгүй тул Тэмүүжинг Сингүүмийн ах болгож хоёр хөвөнтэй болоод сэтгэл амар сууя гэв. Тэгээд Чингис хаан Ван хаан хоёр туул голын хар шугууд нийлж эцэг хөвөн болж ёслов. Эрт өдөр Исүхэ Баатартай Ван хаан анд бололцсон тул Ван хааныг эцэг мэт үзэж ийхүү эцэг хөвөн бололцсон билээ. Энэ тухай хэлэлцсэн үг нь. Хайр дайсантай тулахад хамт нийлж байлдъя. Хадны гөрөөсийг авлахад хавсарч нийлж явъя гэв. Бас Чингис хаан Ван хаан хоёр хэлв. Хорт могоон хэл хооронд минь хутгаж хов жив оруулвал холдож салалгүй харин хоёр нүрээр учирч хор хөнөөлийг тасалж бай. Араат могоон шүд амаргийн хооронд орж ая эвийг эвдвэл атаат сэтгэл төрөлгүй ам хэлээрээ уулзан ярьж альва учрыг олж бай гэж Батүгэ барилдаж амарглан яв. Түүний хойно амарг дээр давхар амарг болъё гэж Чингис хаан сэтгэж зүвчид Сингүүмийн дүү Чаавар бихийг гуйж бас Сингүүмийн хөвөн тусаахад өөрийн хожим бихийг арилжин өгье гэж гуйвал. Сингүүм биеэ ихэмсэглэн сэтгэж өгүүлрэн. Миний ураг тэднийд очивол ямагт хатавчинд хоймор хард суух болно. Тэдний ураг бидэнд ирвэл хоймор сууж хатавч харах болно гэж ихэмсэглэн биднийг доромжлон хэлж Чаавар бих дүүгээ өхийг зөвшөөрсөнгүй. Үүнд Чингис хаан дотроо Ван хаан Нялх Сингүүм хоёрт дургүй болжээ. Тэгж дургүй бололцсныг Жамуух мэдэж гахай жилийн 1203 оны хавар Жамуух Алтан хүчээр хар хятадын өвгөжин ноёхон Сүбэдэ тойрол хачуун бэхийн нар ийлдэн нийлэлдэж нүүгээд жижээр өндрийн хэрийн бэрхээ элетэд очиж Нялх Сингүүмтэй уулзаад Жамуух ховлон өгүүлрэн. Миний анд Тэмүүжин наймны даян хаанд илчилгээж үргэлж харилцаатай байдаг үлээ. Тэр ам хилэндээ аав хөвөн гэдэг боловч авир санаа нь ад биш өөр биш үү? Түүнд итгэж байна уу? Хожидвол та нар юу болохоо мэдэж байна уу? Та нар Тэмүүжинтэй байлтахаар мордвол би хажуунаас оролцъё гэжээ. Алтан хучир хоёр өгүүлрэн. Бид өөлөн ээжийн өнчин хөвүүдийн ахыг налж дүүгийн дүүжилж өгье гэжээ. Хар хятадын өвгөжин ноёхон өгүүлрэн. Гарын барьж хөлийг хүлж өгье гэжээ. Тойрол хаан өгүүлрэн. Арга сүүгчилж Тэмүүжний улсыг булааж авъя. Улсаа автвал тэр яах чаргагүй болно гэжээ. Хажуун бих өгүүлрэн. Нялхсингүм хөвүүн чамааг сэтгэж чиний төлөө уртын үзүүрт гүний оролд хүрэхээс буцахгүй гэжээ. Эдгээр үгийг Нялхсингүм эцэг Ван хаанда сайхан тоодой гэгч хүнээр хэлж илгээв. Энэ үгийг Ван хаан сонсоод өгүүлрэн. Тэмүүжин хөвүүнд тийм муу сэтгэж яаж болно? Бид Тэмүүжин хөвүүнээр тулгуур болгож байгаа атал түүнд муу санавал тэнгэр биднийг таалахгүй. Жамуух хизээнээс тэнмэл чалчаа хүн билээ. Тэр дими зөв буруу үг хэлж байна гэж ис таалан буцаажээ. Бас Сингүмийн хэлүүлсэн нь амьд хүн ам хэлээрээ хэлж байхад аав та яагаад итгэдэггүй вүлээ гэж дахин хүн явуулж хэлүүлж ядаад эцэст өөрийн биеэр ирж эцэгтэй өгүүлрэн. Одоо чамааг амьд байхад биднийг тэр тоомсорлохгүй нь. Хэрв хан эцэг чамааг цагаан эдэнд цацаж хар маханд хахвал Хурчхаус буйраг хаан эцгийн зовж хураасан улс зүдэж байгуулсан төрийг чинь бидэнд мэдүүлэхгүй болов зэ гэжээ. Ван хаан өгүүлрэн. Өр хөвүнээ яаж хөнөөх вэ? Үнэхээр тулгуур болж байгаа хүнд муу сэтгвэл тэнгэр биднийг үл таалах болно гэвэл хөвүүн нялхсингүү муурлаж үүд хаян гарав. Жич Ван хаан хөвүүн Сингүмийг хайрлаж урьж ирүүлээд өгүүлрэн. Тэнгэрт үл таалагдахаас айж хөвүүнээ яаж хөнөөх вэ гэсэн билээ. Та нар чадахвал юу үлдэхээ өөрсдөө мэдтгүй гэжээ. Тэндээс Сингүм өгүүлрэн. Мөнөөхөн тэд манай чаавар бэхийг гуйж байсан билээ. Одоо багалзуур ид гэж өдөр болзож ирүүлээд түүнийг барьж авъя гэв. Тэгж хэлэлцэж тогтоод чаавар бэхийг өгье. Багалзуур идэхээр эргэтэн гэж Чингист хүн илгээв. Тэр ёсоор Чингис хаан 10 хүн дагуулж Ван хаанд очих замын зур Минлэг эцгийн гэрт хонвол Минлэг эцэг өгүүлрүү. Мөнөөхөн бид чаавар бэхийг гуйвал биднийг доромжилж өгсөнгүй билээ. Одоо багалзуур ид гэж гинэт урхан чихтэй. Саяхан ихэмсэглэн биднийг тоохгүй байсан хүмүүс гинэт яагаад чаавар бэхийг өгөх болов? Үүнд сэжигтэй явдал байна. Хөвүүн чи болгоомжлох хэрэгтэй. Одоо хавар болов. Бидний адуу туранхай байна. Адууга таргалмагц очие гэж шалтгаглаж энэ хэргийг хойш тавьбал ямарв гэсэнд Чингис хаан түүний үгийг авч өөрөө очсонгүй. Бухуутай Хирата хоёрыг багалзуур ид гэж явуулаад Чингис хаан Минлэг эцгийн гэрээс буцав. Бухаатай Хирата хоёрыг очимогд Сингүм нар бидний хэрэг мэдэгдэв маргааш эрт хамарч барья гэв. Тинхүү барих гэж хэлцэж тогтсныг Алтны дүү их чирэн гэртээ ирж өгүүлрэн. Маргааш өглөө Тэмүүжинг барихаар шийдэв. Энэ үгийг хүргэсэн хүнд Тэмүүжин юугаач харилцахгүй өгөх үз гэвэл түүний им алагчит өгүүлрэн. Чиний энэ дэлэн мүг алд хэл чинь юун болно? Хүн сонсож үнэмшүүзээ гэв. Энэ үгийг сүү хүрэхээр ирсэн тэдний адууч Бадай сонсож буцав. Бадай харж ирээд нөхөр адууч хишлэгт чирэнгийн үгийг хэлвэл хишлэг өгүүлрэн. Би бас очиж учрыг мэдье гэж чирэнгийн гэрт очивол чирэнгийн хөвөн нарийн гигэн гадна сууж сумаа зүлгэж байна. Нарийн гигэн өгүүлрэн. Манайхан сая юу гэж ярьсан бэ? Хилээ татаж амаа барьж яваасай гэжээ. Тэгээд нарийн гигэн бас адууч хишлэгт өгүүлрэн. Мэргэдийн цагаан ам цагаан хээр хоёр морийг барьж авчир. Уйж хоноод өглөө эрт мордно гэжээ. Хишлэг ирж бадайд өгүүлрэн. Саяын чинь хэлсэн үнэн болов. Одоо бид хоёр Тэмүүжинд хэл хүргэе гэж үг барилдаж мэргэдийн цагаан ам цагаан хээр хоёр морийг барьж их гэрийн гадна уяад мөн үдэш хонинд орж нэгэн хураг алаад эсрээ түлж чанаад мэргэдийн цагаан ам цагаан хээр хоёр бэлэн уйсан морийг унаж тэр шөндөө Чингис хаанд давхиж ирэв. Бадай хишлэг хоёр Чингисийн гэрийн араас их чирэнгийн өгүүлсэн үг ба түүний хүн нарийн гэгэний сумаа зүлгэж бэлдэж байсан хийгээд мэргэдийн цагаан ам цагаан хээр хоёр морийг барьж уя гэсэн бүх үгийг Чингис хаанд хэлж өгөв. Бас Бадай хишлэг хоёр өгүүлрэн. Чингис хаан саярхвал бидний үгэнд эргэлзэх явдалгүй. Хамран ирж таныг барья гэж хэлцэж тогтсон магадтай үнэн гэв. 6 дугаар бүлэг Хэрээд улсын мөксөн нь. Түүнийг сонсоод Чингис хаан Бадай хишлэг хоёрын үгийг итгэж мөн шүн шадар байсан итгэлд нөхдөд мэдэгдээд юм хүмээ орхиж хөнгөвчлөн мордов. Мао өндрийн хярд гарч явхад хойноо урайхны зэлмээг цагдах харуул болгон тавив. Тэгэж явсаар маргаашин өдөр наран хэлбийхэд хархалзан илээд хурч үдлэн буув. Тэнд үдэж байтал альчтайн агтаж чихтай ядар хоёр сайхан бэлчээрт агтаа адуулж яваад Мао өндрийн өврөөр улаан бурхтыг дайран ирж яваа дайсны тоосыг үзэж агтаа яаравчлан хөөж ирсэнд ажиглан харуул. Үнэхээр Мао өндрийн өврөөр улаан бурхат гэдэг газар тоос гарч байна. Чингис хаан тэр тоосыг үзэж Ван хаан нэхэж айсв гэж агт мордыг бариулж ачаалан хөдлөв. Хэрв тэр тоосыг урдаас үзээгүй бол гиндэж болох билээ. Тэр цагт Ван хаантай Жамуух ирж явсан ажээ. Ван хаан Жамуухаас асуурав. Тэмүүжин хөвөнд бидэнтэй байлдаж чадмаар ямар хүмүүс байна гэвэл Жамуух өгүүлрэн. Урууд мангууд нар түүнийг дагаж байгаа. Бодвол тэд байлдах биз. Тойрч ирээд довтлон буудаг, ташаалдаж ирээд даран ордог, бараан алаг тугийг барьж явдаг. Бачид тэдгээр иргэн бага наснаас эхлэн байлдаж мэрэгчсэн тул Ван хаанта баахан болгоомжилвал зүйтэй гэжээ. Тэр үгийг сонсоод Ван хаан өгүүлрэн. Тийм бол бид анханд хадаагэр толгойлуулан зүрхний баатруудыг оруулъя. Тэрний хойноос Төмөн Түбэгний ачид ширүүнг оруулъя. Мөн түүний хойноос олон дунгаадын баатруудыг оруулъя. Бас тэрний хойноос Ван хааны мянган торгон зэргийг удирдан хоршилмөн тайж довтолдгой. Түүний хойноос бидний их гол хүчин орё гэв. Бас Ван хаан өгүүлрэн. Жамуух дүү чи бидний бүх зэргийг захирах тун гэвэл Жамуух олноос онцгой гарч нөхөддөө өгүүлрэн. Ван хаан бүх зэрэгээ намайг захир гэж байна. Би Тэмүүжин андтай байлдан ядаж байхад намайг харин цэргээ захир гэнэ. Үзвэл Ван хаан надаас хэтрэхгүй дорой бөгөөд түр нөхөрлөх хүн байна. Тэмүүжин андад хил оруулъя. Анд хатуучдгай гэж Жамуух Чингис хаанд далдуур хүн явуулж хэлүүлсэн нь. Ван хаан надаас асуув. Тэмүүжин хөвүүнд бидэнтэй байлдах ямар хүн бий гэж асуувал би урууд мангууд тэргүүтээ хэцүү баатрууд бий гэж хэлвэл Ван хаан зүрхний баатруудыг манлаа болгож томилов. Түүний хойноос Төмөн Түбэгний ачиг ширүнг томилов. Түүний хойноос олон тунгаадыг томилов. Бас түүний хойноос Ван хааны мянган торгон цэргийн ноён 20 шилэмүн тайжийг томилов. Түүний хойноос Ван хаан их гол цэргээ авч орно гин. Бас Ван хааны хэлсэн нь Жамуух дүү эдгээр бүх цэргийг захир гэж надад итгэж хэлнэ. Эннээс үзвэл энэ Ван хаан хялбархан нөхөр ажээ. Цэргүүдээ өөрөө захирч үлж чадна. Би Тэмүүжин андтай урд байлдахад давдаггүй билээ. Гэтэл Ван хаан надаас дорой хүн байна. Иймийн тул анд чи бүү ээ хатууж гэж илгээжээ. Энэ мэдээг сонсоод Чингис хаан өгүүлрэн. Уруудын жорчтой авах чи юу гэж бодно? Чамааг манлаа болгож явуулъя гэвэл жорчтойг хариу хэлхийн урд мангуудын хуйлдар сэцэн өгүүлрэн. Чингис хааны өмнөөс бид урууд мангууд манлайлан хатгалдъя гэжээ. Тэгээд жорчтой хуйлдар хоёр урууд мангууд цэргээ жагсааж Чингис хааны өмнө мордохыг бэлтгэв. Тэгж байтал зүрхнээр толгойлуулсан дайсан хурч ирэв. Тэднийг ирмэгц урууд мангууд нар угтан байлдаж зүрхнийг дарав. Гэтэл бас Төмөн Түбэгний ачиг ширүүн довтолж ирэв. Ачиг ширүүн хуйлдрыг шархтуулж хадны хавцалд мориноос унгав. Үүнийг үзээд мангууд нар буцаж хуйлдрыг хамгаалав. Жорчтой урууд цэргээ уруудан байлдаж Төмөн Түбэгнийг дараад цааш нэхэхэд олаан тунгаад эсэргүүцэн довтлов. Жорчтой бас тунгаадыг дарав. Цааш нэхэхэд хорой шилэмүн тайж мянган торгуудаа удирдан үхтэж байлдвал бас жорчтой хорой шилэмүн тайжийг мохон дарахад Сэнгүүм Ван хаан эцгээс зөвшөөрөл авалгүй эсэргүүцэн байлдаж ингэсэх хацраа шархтаж унжээ. Сэнгүүмийг шархтаж унахад хэрээд бүгдээр түүн дээр цуглаж очив. Тэднийг инхүү дарж шингэх наран уул ташиж байхад манай цэрэг эргэж шархтсан хуйлдрыг унсан газраас аваад харж ирсэнд мөн үдэш Чингис хаан Ван хаантай байлцсан газраас хөдлөн зайлж хонов. Тэнд хоноод маргааш үүр цаймагц хүмүүсээ бүртгвэл өгөөдөө борхол боорч гурав үгүй ажээ. Чингис хаан өгүүлрэн. Өгөөдөөтэй итгэлт нөхөд боорч борхул хоёр хоцорчээ. Амьдравч өхөвч тэр хоёр тэрнээс хагцахгүй гэв. Манай цэргүүд шүн мордой барьж хонов. Чингис хаан хэрв дайсан халдаж ирвэл байлдий гэж цэргээ бэлхэн байлгав. Өдөр гигэн болоход хойноос нэгэн хүн хурч ирэв. Үзвэл боорч ажээ. Чингис хаан өвчүүгэн дэлдэж мөнх тэнгэр мэдтгүй гэд боорчийг дуудаж асуувал тэр өгүүлрэн. Байлдаанд миний морь шархтаж унсан тул би явган гүйж явтал хэрээдүүд сэнгүүмийн дээр цуглаж явах чөлөөгөөр ачаагаа хөглүүлсэн морийг олж бариад ачааг огтлон хаж янгирцэг дээр нунаад би өөрийн цэргийн мөрийг мөшгөн явсаар хурч ирэв гэв. Бас хоромхон зур болоод нэгэн морьтой хүн айсв харагдав. Үзвэл нэгэн хүн мэт байтал дор нь хүний хүл мэт юм унжилсан байна. Хурч ирэхэд үзвэл өгөөдийн хойно борхуул сундалж өгөөдөг борхул имэйл дээрээ дүүрч ирэв. Борхулын амны завжнаас цус цэвэрч байна. Учир нь өгөөдийн хүзүү суманд шаргацсан тул борхул түүний асгарсан цусыг амаар шимж зангирсан нүжийг завжаар цовруулж ирэв. Чингис хаан үзээд нүднээс нулимс цовруулж сэтгэлэн зовж даруй гал төлүүлээд шархыг хайрч өгөөдөд унд өгч уулгаад дайсан гэрвэл байлдий гэж хүлээж байв. Борхол өгөөлрөн. Маа өндрийн өврөөр улаан бурхтын зүг цааш дайсны тос суунаглаж далд оров гэвэл борхулын тэр үгийг сонсоод дайсан хэрв халдаж ирвэл бид хатгалдан байлдах хүлээ. Дайсан тийхүн дутаасан бол бид цэргээ засцгааж нэхий гэж хөдлөв. Тэндээс хөдлөөд улхуу шилээгүүжид голыг чиглэн явж далан нэмүүргээ хүрв. Тэнд хойноос хадаан далдурхан эм хүүдээс салж хагас болж ирэв. Хадаан далдурхан ирээд Ван хааны үг гэж өгүүлрэн. Ван хаан хөвөн сэнгүүмийг ингэсэх хазраа суманд шархтаж унахад дээр нэрж хэлсэн нь. Хүндлэний хүнийг хөнөөх гээд хөөхий бие хөсөрдүүлвчи. Хажуугийн хүнийг халдах гээд хацар ингэсгээ хатгуулвчи. Хайрт хөвөний хатгагдсны төлөө хайр дайсныг халдан довтлъя гэвэл ачиг ширүүн өгөөлрөн. Эзэн хаан минь эрх биш болгоомжилж айлд. Эзэн хаан тэргүүлэн энгийн харц бүгдээр эс заяасан хөвөний эрэл мөрөөдөл болж элдв арга хийлгэж эви бавын химэн залбирах бүлгөө. Энэ залбирал бүтэж эхээс төрөн заяасан эрхэм хөвөн сэнгүүмийг инхрийлэн асарч сувлий. Мөн голын олонх жамуух алтан хучир нарыг дагаж бидний энд бий. Тэмүүжинг дагаж гарсан монголчууд хаана холдохов? Морин унаатан модон нөмөртөн болов тэд. Тэднийг дагаж ис хэрвэл бид очиж морины хомоол мэд хормойлж авчирыг гэв. Ачиг ширүүний энэ үгэнд Ван хаан өгүүлрэн. За тийм бол хөвүүн эндэх болов зай. Хөвүүнийг асран сувилгээд байлдааны газраас буцаж хариу гэв. Чингис хаан тэрхүү 70 нэмүүргээс халах гол руу хөдөлж явах зур цэргээ бүртгэж үзвэл 2600 хүн байна. Үүнээс 1300 хүнийг Чингис хаан авч халах голын өрнөд этгээдээр нөв. Нөгөө нэг 1300 цэрэг урууд мангуудын хамт халах голын дорнод этгээдээр нөв. Тэгэж нүүж явах замдаа хүнс олохын тул ав хийхэд хуйлдар шархаа эдгээгүй байтал Чингис хааны ятгсан үгийг үл сонсон гөрөөсөн довтолж яваад шарх үгдэрч наснаас нөхчөв. Түүний ясыг халах голын орон нуугын хилтгий хад гэдэг газар оршуулжээ. Халах голын буйр нуурт зутгах уул зүрийн газарт тэргэн эмээлтэй ор малтай тэнмэл хонгород нутаглаж байгаа гэж сонсож Чингис хаан өгүүлрэн. Эдний хонгород эртнээс эхлэн одоо хүртэл зээгийн зүсээр охины өнгөөр явна гэх тэдний дуулалыг дурдан сануулвал дуртай илсэн дагах үз. Хэрв эсэргүүцвэл байлдаж эзлэх түн гэж жарчтайгаар толгойлуулан уруу дэргэнийг илгээвэл хонгорд нар түүнд илсэн оржээ. Илсэн орсон хонгорд нарыг Чингис хаан огт хүндсэнгүй. Чингис хаан хонгордыг оруулаад тэндээс нүүж түнхлэг горхины зүүн этгээдэд хурч буугаад архай хасар Сүхэхэ Жин хоёрыг илч болгон томилж Ван хаанд хэлүүлсэн нь. Бид түнхлэг горхины зүүн этгээдэд бов. Энд өвс сайн ургажээ. Агт морд минь тамиржиж байна. Хаан эцэгт минь ингэж өгүүлтүгэ. Хаан эцэг минь юунд хилэгнэж намайг юунд айлгав? Муу хөвүүд муу бэрүүд биднийг амар унтуулахгүй юунд айлгаж байна? Сандайлж суух орын минь салбагнуулан түлхэж, савсан гарах утаагийн минь сацруулан хийсгэж, санамсаргуу муу хөвүүнээ юунд сандруулан хөнөөвчий. Хаан эцэг минь чи хажуугийн ховч хүний халтай муу үгэнд хатгагдан юунд оров? Хөвүүн миний тухай хөндлөнгийн муухан хөвсөргөн үгийг хэлж хөнөөн салгаж байна. Хаан эцэг минь бид хоёр юу гэж хэлэлцсэн билээ? Зорголхоны улаан болдог гэдэг газар бид хоёр юу гэж хэлэлцсэн билээ? Хорт могоон хэл хооронд минь хутгаж хов жив оруулвал холдож салалгүй харин хоёр нүрээр учирч хор хөнөөлийг тасалж вэ гэж хэлэлцсэнгүй билүү? Одоо хаан эцэг минь чи хоёр нүрээр уулзаж хэлэлцэлгүй юунд хөнөөж эхлэв? Араат могоон шүд амаргийн хооронд орж ая эвийг эвдвэл ам хилээр уулзан ярьж аливаа учрыг олж бэй гэж хэлэлцсэнгүй билүү? Одоо хаан эцэг минь чи ам хилээр уулзан ярилгүй ангижран юунд салав? Хаан эцэг минь би цөөн боловч олноос дутахгүй, муу боловч сайнаас дордохгүй. Чамд нөхөр шиг түшиг болж байсан. Хоёр аралтай тэрэгний нэгэн арал хугарвал үхэр түүнийг чирч чадахгүй. Тэр мэт нэгэн арал чинь би биш үлээ. Хоёр хүрдтэй тэрэгний нэг хүрд эвдэрвэл явж чадахгүй. Тэр мэт нэгэн хүрд чинь би биш үлээ. Эрт өдөр хурц чахуус буурыг хан эцгийн 40 хувийн ах гэж чи хаан болсон билээ. Чи хаан болоод тай төмөр тайж бухаа төмөр хоёр дүүгэн алав. Бас чиний дүү ирэх хар алагдахаас аж дутан 8-ны Инанча бэлгээ хаанд очиж ам хорогдов. Дүү нараа алав гэж гүр хаан авахчин чамтай байлдахаар ирэхэд чи 100 хүн авч арай гэж ам гарч сэлэнг рүү дутааж хараун хавчил гэдэг газар шургавчи. Жич мэрэгдийн тогтоод ужаар үүжин охиноо бэлдуучлан өгч хараун хавчлаас гараад Есүхэ хаан эцэгт минь ирж аваг гүр хаанаас улсын минь аварч өг гэж гуйсанд Исүүхэ хаан эцэг минь чиний улсыг аварч өгөхийн тулд тайчуудын Хунаан Бахажи хоёроор удирдуулан цэрэг засан мордуулж 3 тэл гэдэг газар байгаа гүр хааныг дарж түүнийг дөнгөж 20 30 хүний хамт тангууд оронд дутаалгаж чиний улсыг аварч өгсөн билээ. Тэр цагт чи туул голын хар шугад Исүүхэ хаан эцэгтэй анд бололцоод Ван хаан эцэг чиний баясч хэлсэн нь. Энэ хүргэсэн тусыг чинь ургийн урах хүртэл мартахгүй. Ачийг хариулахыг тэнгэр газрын ивэл мэдтгүй гэж биширч хэлсэн билээ. Түүний хойно чиний дүү ирэх хар 8-ны Инанча бэлгээ хаанаас цэрэг гууж аваад чамтай байлдахаар ирэхэд чи улсаа орхиж цөөн хүнтэй ам хорогдон дутааж хар хятадын гүр хааныг Сартуулын нутаг чүүм өрөнд байхад хурч очоод тэнд нэгэн жил бололгүй бас гүр хаанаас салж уйгар нутаг ба тангууд газраар тэнэж таван ямаа шүрглэн сааж тэмээний цус ханаж идсээр ганц сохор халиу мортой хурч ирэвчээ. Есүхэ хаан эцэг минь чамааг ингэж ядарч явааг сонсож урд анд бололцсноос сэтгэж тахаа сүхэхэ хоёрыг илч болгож угтуулсан ба би өөрөө хэрлэн мөрний бүргийн эргээс угтан мордож гүсээ өөр нуурт бид золголтов. Чамааг ядаж ирэв гэж говчуур татаж өгсөн ба урд эцэгтэй минь анд бололцсон ёсоор туул голын хар шугууд бид хоёр эцэг хүүн бололцсон биш үлээ. Тэгээд тэр өвөл чамааг бид хүрээн дотроо оруулж тэжээв. Тэр өвөл өвөлжиж 100 өнгөрөөд намар нь мэрэгдийн тогтоо бэхийг байлтахаар мордож хадиглаг нурууны мурууч Сэвүүл гэдэг газар хатгалдаж тогтоо бэхийг баргуучин төхмийн зүг хөөж мэргэд иргэнийг эзлэн адуу мал орд гэр ба хүнс тариа хүртэл цөмийг авч энэ бүгдийг би хаан эцэг чамд өгсөн билээ. Өлсөх өдөрт чинь өршөөж тижээсэн би, өнчрөх сард чинь өмөглөж тэтгсэн би. Бас бид гүчөөгүүдийн буйраг хааныг Улууг уулын Сохог ус гэдэг газраар алтайг давуулан хөөж өрөнгүү гол хүргэж хишил башийн нуурт түүнийг барьж сөнөв. Тэндээс харж ирэхэд 8-ны Хүгсээо Сабраг Баатар Байдраг голын бэлчирд цэргэн засаж байлдахаар тосч байсан ажээ. Бид хоёр мөн байлдахаар цэргэн засаж иртэл нэгэнт үдэш болсон тул маргааш байлдъя гэж засацгааж хонвол хан эцэг минь чи буусан газраа олон гал түлж орхиод мөн шүн харсэвэл голыг өгсөн хөдлөв. Бид маргааш өглөө нь үзвэл чи буусан газраа үгүй болсон тул биднийг энэ орхисон гал мэд хайсан ажээ гэж бид хөдөлж эдэр алтайн бэлчрээр гэтэлж сайр хээр гэдэг газар очиж був. Тэнд чамааг Хүгсээв Сабраг Баатар нэхэж очиод Сэнгүүмийн эм хөвүүд ба эд хөрөнгө албат ардыг цүм булаан авч хаан эцэг чамааг Тэлэвдүү амсар гэдэг газар байх үед нэхэн байлдаж зарим албат иргэн ба адуу малыг булаан ав. Чамайг дагаж явсан мэрэгдийн тогтоогийн хөвөн худуу чулуун хоёр тэр завшааныг тохиолдуулж албат иргэнээ авч эцэгтэй нийлэхээр баргуучин төхмийн зүг дутаан хөдлөв. Тэр цагт чи 8-ны хөгсийн ас хабрагт эд хөрөнгө ба албат иргэдээ булаагдав. Хөвөө минь 4 хүлэг баатраа явуулж туслана уу гэж гуйсанд би чам шиг ийм санаа агуулалгүй даруй боорч мухлай борхол чулуун 4 хүлэг баатраа цэргийн хамт илгээсэн билээ. Миний 4 хүлэг баатар очихын урд Улаан хос гэдэг газар сэнгүүн байлдаж байгаад мориныхоо гуйыг шархтуулж баригдахад хүрч байтал миний 4 хүлэг баатар хүрэлцэн очиж зэнгүүмийг авраад албад хөрөнгө ба ийм хөвүүд сэлтийг аварч өгөв. Тэр цагт хаан эцэг чи биширч өгүүлрэн. Хөвүүн Тэмүүжин 4 хүлэг баатраа явуулж миний алдагдан барсан улсыг аварч өгөв гэж хэлсэн билээ. Одоо хаан эцэг минь би ямар хэрэгт буруудаж чиний хэлэнг хүргэв. Ингэж буруу шан хэлгэнсэн учраас Хубари хуурын итүүргэн хоёр элчийг томилон ирүүлж хэлдэгвэ. Энэ хоёрыг ис явуулвал ондоо хүнийг илгээвч болно гэж илгээв. Ван хаан энэ үгийг сонсоод өгүүлрэн. Ай халаг, сайн хөвүүнээсээ салж сайхан төрөө гутаа би. Эрхэм хөвүүнээс хагцаж эвдрэх үлийг хийв би гэж гимшиж өгүүлрэн. Одоо хөвүүн Тэмүүжнээ үзэж муу сэтгэвэл энэ мэд цусаа урсхий гэж андгайлж чигчийн хурууныхаа өндгийг хутгаар хатгаж цусыг нь цувруулж аваад өчүүхэн савнд хийж хөвүүнд минь өг гэж илгээв. Бас Чингис хаан Жамуу хандад хэлүүлсэн нь. Хартай муу сэтгэлээр хан эцгээс минь хагцуулавчи. Бид хоёрын хин эрт болсон хан эцгийн хөх хундгаар айраг уух бүлгээ. Ямагт би урд босч уудаг байсан тул чи атаархсан биз. Одоо чи хаан эцгийн хөх хундгаар чадах чинээгээрээ уугтун. Чи хэдийхэн хороох уу гэж илгээв. Бас Чингис хаан Алтан хучир хоёрт хэлүүлсэн нь. Та хоёр намайг төвчж шууд урвах гэвүү, мэхлэн урвах гэвүү? Хучир чамааг нэгүн тайжийн хөвүүн тул чи хаан бол гэж бидний хэлэхэд чи хаан ис болов. Алтан чиний эцэг Хутуула хаан бид бүхнийг захирч явхад чи мэдлэлцэж байсан тул Алтан чамааг хаан бол гэвэл чи бас зөвшөөрсөнгүй. Бардан баатрын хөвүүдээс Ахмад үеийн хүмүүс болох тул Сачаа тайчуу хоёрыг хаан бол гэж ядав би. Тэр хоёр бас үл зөвшөөрсөн. Та нарын аль нь ч хаан болоогүй тул би та нарт хаан өргөмжлөгдөө захирч яв. Таныг хаан болсон бол би өрсөх дайм болоход өмнө нь уулгалан яваад өндөр хөх тэнгэрийн өршөөл ивэлд орж өстөн дайсныг дарвал өнгөтэй сайн огтыг авчирч өөдтэй сайн мордыг олзолж өндөр эзэн танда барих бүлгээ. Ойн гөрөөсийг авлах цагт ойртуулж шахаж өгөх хүлээ. Хадын гөрөөсийг авлах цагт хавьтуулж шахаж өгөх хүлээ. Гууны гөрөөсийг авлах цагт гуйыг нийлтэл шахаж өгөх хүлээ. Хээрийн гөрөөсийг авлах цагт хээлийг нийлтэл шахаж өгөх хүлээ. Одоо та нар хан эцэгт минь үнэнчээр нөхөрлөж явтугай. Та нарыг буцамтгай гэдэг үлээ. Битгий дахин урвж одогтун. Та нар Чаутгорын садан ийн ажээ гэж бүү хилүүлэгтэн. 3 мөрний эхэнд бусдыг бүү нутаглуултугай гэж илгээв. Бас Чингис хаан тойрол дүгэ өгөөл гэж өгөөлрөн. Чамааг дүүгэсний учир урд нэгэн цагт Тумбнаа Чархайл Юмхаа хоёр байлдаанд яваад Огдаа гэдэг боолыг барьж ирсэн билээ. Огдаа боолын хүмүүн Сүбэхэ боол бүлгээ. Сүбэхэ боолын хөвөн Хөхөөчүү Хирсан. Хөхөөчүү Хирсаны хөвөн Ёхоо Хантагар бүлгээ. Ёхэ Хантагарын хөвөн тойролчи хиний улсыг эзлэх санаатай тэгж бялдуучлан явна. Миний улсыг Алтан хучир хоёр хинт ч мэдүүлэхгүй нь лавтай биз. Иймэн тул чамайг дүү гэж нэрийдэнэ. Илэнцийн үеийн иштээ боол чамд эрхэмлэж хэлэх үг минь энэ байна. Хуланцын үеийн хувьтай боол чамд хуурмаггүй хэлэх үг минь энэ байна гэж илгээв. Бас Чингис хаан Сэнгүүм андад өгүүлгэж өгүүлрэн. Би эцгийн дээлтэй төрсөн хөвөн ажээ. Чи нүцгэн төрсөн хөвөн аж. Хаан эцэг бид хоёрыг нэгэн адил асардаг. Үүнд Сэнгүүм чи атаархан завсардуулж намайг хөөлгөв. Одоо чи хаан эцгийн элгийг эмгэнүүлэхгүй, зүрхийг зүдүүлэхгүй, өглөө өвдөш орж гарч санааг баясган сэтгэлийг сэргээж яв. Чи эртний санснаа үл тавин хаан эцгийг амьд байтал хаан болох гэж эцгийн сэтгэлийг битгий зовоо. Сэнгүүм анд чи бэлгээ бих тодайн хоёрыг илч болгож надад илгээ гэж явуулав. Бас өгүүлрэн. Надад хаан эцэг Сэнгүүм анд, Жамуу ханд, Алтан хучир, Ачиг ширүүн, Хачуун тус бүр хоёр хүнийг илч болгож ирүүлнэ үү гэж Архай хасар Сүхэхэ Живэн хоёрт энэ үгсийг цээжлүүлж илгээв. Энэ үгийг сонсоод Сэнгүүм өгүүлрэн. Саяхан миний эцгийг хядагч өвгөн гэж харааж байсан атал одоо хил занд сайн эцэг гэж дуудах болов. Бас намайг Тогтообуугийн Сартуал хоньны сүлийг дагаж явсан гэж муулан хэлж байсан атал одоо намайг хил занд сайн аашт анд гих зэргээр магтах болов. Энэ үгний утгыг би мэдэв. Байлдъя гэсэн үг байна. Үүнд ямар ч эргэлзэх зүйлгүй. Билгээ бих Тодой хоёр агтаа таргалуулж байлдааны тугийг босгогтун гэв. Тэндээс архай хасар буцаж харсан ба Сүхэхэ живний эм хөвүүд Ван хааны хүрээнд байсан тул буцхаас зүрх хаширч тэнд хоцров. Архай хурч ирээд тэдний үгсийг Чингис хаанд өгүүлэв. Тэндээс Чингис хаан нүүж Балжуу нуурт очиж буув. Тэнд буусны дараа Горолсын цоос цагаан ирж уулзаад Горолсууд дагаж оров. Бас онгуудын Алаахууш дэгийд хураас мянган эрэг хонь аваад далимд эргүүнээ мөрний орчим нутаглах ардаас булаг хэрэм худалдан авч яваа. Сартолын Хасан гэдэг хүн цагаан тимээ унаж хонио тууж ирээд Балжуу нуурт усалж байхад Чингис хаан түүнтэй уулзав. Чингис хаан Балжуу нуурт буугаад байхад хасар өөрийн эм ба эвгүй эсүнхээ тухуу гурван хүүнээ Ван хааны тэнд орхиж өөрөө хэдэн нөхдөдтэй гарч ах Чингисийг ирж хараун жидүүний нуруугаар хэсэж олж чадсангүй шир шүрмэс идэж яваад сая Чингис хаанд ирж нийлв. Хасрыг ирмэгц Чингис хаан баясаж Ван хаанд дахин илж явуулъя гэж зөвлөлдөж Жавардан Халиудр урайхны чахуурхан хоёрыг томилж Ван хаан эцэгт хасрын үг гэж хэлгэж өгүүлрэн. Хасар би танаас салж хан ахаа санаж хайн ирвч харагдах бараагүй. Хайлан уйлавч сонсдох чимээгүй. Хаан одсныг мэдэхгүй. Од харан хонож, орвон дэрлэн унтаж, гэргүү хонож, дэргүү унтаж байна. Миний им хөвүүд хан эцэг чиний тэнд бий. Хэрв итгэмжтэй хүнийг илгээвэл би хаан эцэгт одох билээ гэж хэлтгвэ гэд бас Халиудар чавархан хоёрт өгүүлрэн. Та нарыг явмагц бид хөдөлж хэрлэний аргал хохид очиж буuna. Та нар тэнд буцаж ирэхтүн гэж болзолдож Халиудар чахуурхан хоёрыг явуулаад бас жорчтой архай хоёрыг тэргүүн хайгуул болгон мордуулж дараа нь Чингис хаан гэр хотлоор нүүж хэрлэний аргал хохид ирж буув. Халиудар чахуурхан хоёр Ван хаанд хүрч хасрын үг гэж дээрх үгийг хэлв. Тэр цагт Ван хаан алтан тэрэм босгож хуримлан байжээ. Халиудар чахуурхан хоёрын үгийг сонсоод Ван хаан өгүүлрэн. Тийм бол хасар ирдвэ. Итгэмжит хүнд итүүргэнийг илгээе гэж явуулав. Тэрхүү итүүргэн Халиудар чахуурхан хоёрын хамт уг болцсон аргал хох гэдэг газар хүрч ирээд олон хүн малыг үзэж итүүргэн илч сэжиглэж буцсан дутаав. Халиудрын морь хурдан тул даруй нэхэж гүйцэвч барьж чадахгүй. Өмнө хойно орж явхад Жихуурхны морь удаан тул хойноос арай гэж сум хүрэлцэх газар ирж итүүргэний алтан эмээлт хар морины гуйны угийг хойш унтал харавжээ. Тэгээд итүүргэнийг Халиудар Жахуурхан хоёр барьж Чингис хаанд авчрав. Чингис хаан итүүргнээс үг асуусангүй. Хасар тавчууч гэв. Хасар тавчуучвал хасар итүүргэнтэй үг хэлэлцсэнгүй дорн цавчиж орхив. Халиудар Чахуурхан хоёр Чингис хаанд өгүүлрэн. Ван хаан болгоомж ажиггүй алтан тэрэн босгоод хоримлож байна. Одоо яаравчлан мордоод шүн дүлд бүчин дарий гэвэл Чингис хаан энэ үгийг зөвшөөрч жорчтой архай хоёрыг хайгуул болгон тэргүүн явуулаад дараа нь бүгдээр шүн дүлэн явж жижээр өндрийн жир хавчлын аманд Ван хааныг байхад бүслэн ав. 3 шүн 3 өдөр турш байлдаад 3 дугаар өдөр тэд бууж өгөв. Үзвэл Ван хаан Сэнгүм хоёр үгүй болжээ. Шүн оргон одсныг манайхан мэдсэнгүй. Ингэж байлдсан нь зүрхний Хадаг Баатар байсан ажээ. Хадаг Баатар орж ирээд өгөөлрөн. Өөрийн ханаа яахан барьж алуулах гэж төвчин ядаж түүний амийг арчлахын тулд 3 өдөр 3 шүн байлдав. Одоо түүнийг нэгэнт оргуулан гаргасан тул бид бууж өгөв. Намайг өхүүлбэл үхий. Чингис хаанд сойрхогдож амьдруулбал хүчээ өгье гэв. Чингис хаан Хадаг Баатрын үгийг зөвшөөрж зарлиг болрон. Өөрийн хааныг орхихгүй түүний амийг аврахын тулд байлдсан гэрийг хэн буруу шахав. Нөхөрлөж болох хүн байна гэд амийг сойрхож Хадаг Баатар ба Зүрхэн овгийн 100 хүнийг хуйлдрын үхсний тул хуйлдрын эм хөвөнд зарц болгож өгөв. Тэднээс хөвөн үр төрвөл хуйлдрын ургийн ураг хүртэл дагаж хүчээ өгтгөө. Охин үр төрвөл эцэг их нь өөрийн дураар хадамд өгч болохгүй. Тэдний хөвүүд охид хуйлдрын эм хөвүүдийн өмнө хойно зарагдаж явтугай хэмээн сойрхон зарлиг болов. Хуйлдар цэцэн хамгийн урд ам нээж шударга үгээ хэлсний тул Чингис хаан сойрхож зарлиг болрон. Хуйлдрын зүтгсэний тул түүний ургийн ур хүртэл өнчтийг тэтгэх хишгээс хүртэж яв гэж зарлиг болов.